За бэлгэнд умбаж гин үү? Арай л эхлэх байна уу зарим? Зарим байгууллагуудад шинэ жил нь хийгдээд эхэлж явах шүү те. За. Мөнхийн улсын өдрүүд нээлттэй байна. Нээлттэй байна. Цаашиж байна. Энэ их сайхан юм. Энэ их зол завшаантай зүйл. Бид нар ямар их олон өдрүүдийг мөнхийн ус нээлттэй биш юм шигээр өнгөрүүлдэг юм бэ? Энэ зүгээр сэтгэлгээний л асуудал байгаа. Уг нь нээлттэй байгаад байгаа. Сүүлийн үеийн номлууд, сүүлийн үеийн хэлж байгаа үгсүүд гэхдээ жоохон ингээд сэтгэлгээгээ өөрчлөө нүдээ дээшээ ингээд хараач ээ л гэдэг. Хүлээгээд авчаач ээ л гэдэг. За бид нар одоо энэ цаг үе, энэ одоо яг явж байгаа энэ бидний энэ цаг үе одоо ирэх 19 он бид нар бол түүний одоо бурхан эцгийн бидэнд өгсөн зүйлээр бүр илбэг хангалуун бүр бэлхэж байх цаг үед байгаа. Би яг ч сэтгэлгээндээ яг л за одоо зүгээр нэг 18 оноос 19 он гарах гэдэг л гэж зүгээр нэг ийм л боддог байсан. Одоо сэтгэлгээ маань өөрчлөгдөх хэрэгтэй болдог. Бид нар надад өгөөч ээ. Би ийм энэ миний юм гэхээсээ илүү энэ бол бурхны эцгийн өв. Энэ бол надад намайг гэхээсээ илүү намайг тэнхрүүлээс намайг босгооч. Одоо үгний сонголт хүртэл өөрчлөгдөж байгаа. Залбирхтаа хүртэл бид нар их буруу залбирдаг юм байна. Намайг тэгээд өгөөч, би тэгмээ тийм надад тийм юм өгөөч биш. Сэтгэлгээгээ өөрчлөхөөр яадаг вэхээр миний юм биш, эцгийн өв болж таардаг. Надад хариуцуулж өгсөн юм уул минийхтэй. Гэхдээ ингээд том утгаараа чинь эцгийн өв байхгүй. Бид нар эцгийн өвийг ингээд амжуулаад явж байгаа нэг сууг. Ингэж сэтгэж эхлэхээр юм өөр болж байна. Юм өөр болох юм байна. Ирэх 20 жил гээл ярьж байна. Яг л энэ тухай л яригч байгаа. Би бол итгэж байна. Би хүлээж авч байна. Өшөө бас сэтгэлгэн дээр бид нар бас их буруу ойлгож авдаг юмнууд юу гэхээр миний хүсэл би тэгмээр байна. Би ийм юм хүсэж байна. Эцгийн хүсэл чухал болж байгаа хоо одоо. Миний хүсэл биш эцгийн хүслийг эхлээд сонсоод хүлээгээд авчвал тэр дотор чинь миний их байж байгаа байхгүй. Тэгэхгүй бид нар эхлээд би ийм юм байна, би болохгүй байна, би ингэмээр ингээд ахлаар эцгийн хүсэл ярихдаггүй болчиход байгаа байхгүй. Дараагийнх нь бид нар ядуурл бид нар болохгүй байна, би мөнгөгүй байна, эсвэл би санхүүгүй байна ингэж бодоод сэтгэлгээндээ яг тэгж хүлээж аваад. Яг үндэ хэлэхэд та маш их баян байгаа байхгүй. Харьцуулах нь зөндөө байгаа л да. Гэхдээ бид нар харахгүй байгаа байхгүй. Сэтгэлгээгээ өөрчлөхгүй байгаа учраас яг л хуучин цэг дээрээс л хараад байгаа байхгүй. Тэгэхээр чин юм хуучнараа л байгаа байхгүй. Тэгтэл чи юм өөр болсон, цоош нь болцсон. Цоошин цаг үеийг бидэд өгчөөд байгаа байхгүй. Тэгэхээр бялхам руу орох хэрэгтэй. Бялхам руу орохлоор яаж нэхэр хүн биш дээ. Зүгээр урдаа байгаа зүгээр нэг гис ихийг мас цагаар талахыг те. Би энийг эндээс ямар их одоо юмыг олж харж авч болохоор байгаа. Гэхдээ айгуу сонио штэ. Би энэ моостой ганцхан талхал гэж харуул би ядуу юурэл байгаад байгаа. Сэтгэлгээгээ өөрчилчүүл энэ ямар их талах вэ гэж харж байгаа. Боломжтой. Зүгээр л өөрчлөлт асуудал байгаа. Бид нар яагаад өөрчлөлтгүй бэ? Өөрчлөхгүй байгаа. Өөрчлөөч хүлээгээд аваач гэдэг авахгүй байгаад байгаа. Дараагийнх нь юм ингээд үхэл бидний ямар нэгэн ингээд за бидэрт бол бурхан мэдээж бидрийг гэрэл харанхуй хоёрыг ялгах хүчийг өгсөн бидэрт. Тийм биз дээ. Бид нар оршин байгаа газараа амьдарч байгаа газараа бид нар гэрэл давс мэт амьдардаг. За зарим нь амьдардаг гэж боддгоо хүмүүс энэ бас сэтгэлгээний юм. Сэтгэл ерөөсөө хүлээж авдаг. Би одоо болохгүй байна. Би яста чадахгүй байна л гэдэг. Өгтөө танд чадах бүх юмыг өгсөн байгаад байгаа байхгүй. Тэгээд бид нар яадаг вэ? Бидний сэтгэлгээ ингээд яадаг вөхөр хуучирдаг одоо юу гэдэг тэр сэтгэлгээг өөрчилж чадахгүй байгаа учраас байгаа зүйлээсээ бид нар амийг олж харддаг. Харахгүй. Хажууд чинь гэрэл асаад ахт харахгүй.
хажуудах найз нөхөр чинь асаад таа ч гэсэн өөрөө асж байгаа байхгүй уг нь харахгүй мэдхгүй одоо яагаад чи тэрнээс ямар нэгэн болохгүй байгаа юм хараал яхад. Тэгэхээр бид нар ийм одоо сэтгэлгээний бүхэл рүү явж байгаа юм амь руу явуулах хэрэгтэй. Сэтгэлгээгээ ингээд өөрчлөх хэрэгтэй байна. Бид нар бас сэтгэлгээнд зөндөө л хэлэгжсэн. Боолын сэтгэлгээ маш их байдаг юм байна. Бас энийг бас хүүгийн сэтгэлгээ рүү явуулах хэрэгтэй. Эцэг хүү ариун сүнс бидэрт ямар загвар өгсөн хэр эцэг хүүгийн тэр харилцаа тий яг энэ загварыг л өгсөн баг. Бид нар яг тэрийг харж байгаа мөртлөө боо шиг амьдраад байна. Болохгүй аа. Сэтгэлгээг өөрчлөх хэрэгтэй. Энэ эх 20 жилүүдэд одоо өшөө юмнууд наривчж яригдана. Бидний нодлон Малайзтай. Тэг Малайзтай багтал биднийг нодлонгийн 6 сард бид нэр сургалтанд явхад 20 жилийн тухай яригдж эхэлсэн. Гэхдээ тэр үед дөнгөж яриад эхлээд бид нар семинар дуусаад тэгэл ирсэн саяны энэ 11 сарын SOS дээр бүрөөсө бут авсан юм байна. Би өөр сая явж ирсэн хүмүүстээ үнэхээр баярлалаа гэж хэлмээр байсан. Хаана манай хоёр тэгээд нөө маа тэр болроо тэгээд бид нар яагаад ингэж ийм нэг одоо сүнслэг өвгийн тухай төлөө ингэж их золиос гаргаатай ингэж их зүтгээ тэр хүмүүс ингээд бидэрт ингээд энэ юг таслахгүй ингээд авчирсанд үнэхээр баярлж байгаа. Тэгээд бид нар ч гэсэн цаашдаа бол одоо зөвхөн маш одоо зохион байгуулалтаа явахаар болж байгаа тий. Тэгэхээр энэ мэндээч бид нар юм бодмоор юм байлээ. Их юм бодож сэтгэлгээгээ өөрчлөх хэрэгтэй юм лээ. Сэтгэлгээ явж бидний сэтгэлгээн дээр л зогсчод байна. Бурхан эцэг айл хэдийнэ хангаад өгөөд хилээд одоо ариун сүнсийг илгээгээд одоо бүр ингээ пасторуудыг маань хүртэл ингээ бидний хажууд ингээ тавьчихсан те ингээ та нар гээд бид нар явж зүгээр л сэтгэлгээн дээрээсээ болоод тэр юмыг авч чадахгүй байхгүй. Тэр юм руу орохгүй байгаа байхгүй. Би өөр яг үнэхээр энийг зүйлүүдийг сүүлийн үед маш их ажиглаж байна. За тийм ээ тий. Алддаг, ондог. За тэр тухай юу ч яриаггүй. Би буруутгал өөр дөрөө авахгүй юу. Тэгэл дандаа би гэсэн үйлдвэрүүд дууссан. Одоо би ингэж явах хэцүү амьдраад байна. Би тэгсэн чинь тэгээд байна. Би болохгүй байна. Эсвэл би тэгж амжилт оллоо. Ойлгох хэрэгтэй болчиход байна одоо. Энэ бинүүд дуусаад одоо бид нар яах нь эцгийнх рүү шилжих хэрэгтэй. Эцэг хүүгийн төрлөө бид нар бүр ингээд орох хэрэгтэй болчиход. Бүр одоо тэрийг ингээд ямар би тийг орчуул яах юм бол гэж бодохчгүй зүгээр сонгох хэрэгтэй болчихсон. Сонгоо шийдвэр гараад хөлөө тавих ч л юмс өрнөх гээд штэ. Би энэ зүйлийг үнэхээр хэлмээр байна. Эх 20 жилүүд үнэхээр гайхалтай байх болно. Энэ сүм, энэ бурхны стратегийн сүм, стратегийн хүмүүс гарна. Энд төлөвшөж боожж бий болно. Стратегийн хүмүүсийн нэг нь та биш гэж битээ бодоорой. Сэтгэлгээгээ өөрчил. Би нэг нь байх болно гэд та зогсвол юм явах гээд байна. Тэрнээс тэр байх би лав биш байх биш ээ. Одоо бидний сэтгэлгээ өөрчлөгдсөн. Одоо сэтгэлгээ өөрчлөгдөхөөр яадаг юм гэхээр бидний нүд хараа өөрчлөгдөж эхэлнэ. Энэ маань ийм юм биш үү? Би энийг буруу хүлээж аваад ойлгохгүйсэн юм. Та гацсан салбаруудаа эргээд ингээд жоох ингээд одоо гацсан зүйл дээр өөрөө чи амьдрал дээр гацсан зүйлээ ингээд яг түүний оршууд суугаад бодоод ингээд бяцлагаад юу болов яав гэж яах. Яг л миний сэтгэлгээ л байгаа байхгүй. Энэ үгнүүд бүгд хилэгдсэн байгаа байхгүй юу? За Библи дээр за сүүлийн үед сургаалууд хилэгдээд байгаа байхгүй юу? Хилээд байна. Хөө та нар хүлээгээд аваач. Тэр хуучин цаг үуч дуусцаа одоо шинэ рүүгээ орооч гэд. Яг энэ шинэ рүүгээ орох дээр бид нар яаж юм гэхээр сэтгэлгээч нь гацчихад байгаа байхгүй юу? Шинэ цаг үе гэхээр яг ямар шинэ цаг юм гэхээр мэдэхгүй байгаа. Тиймээс ах дүүсээ хүлээж авъя. Босцооё. Энэ шинэ цагийг үнэхээр өстой. Үнэхээр гайхалтай болно. Үнэхээр гайхалтай болно. Халелуя. 20 жилийн тухай ярьж байгаа та бурхны нүрийг эрэлхийлээрэй. Тэгхийн бол бурхан танд энэ 20 жилд юу бэлдснээ харуулна шүү. Зүгээр л за пастор хэлээд өгөхийг хүлээндээ гэвэл үгүй би өөрөө хайж гэн цаан чинь. Та өөрийнхөө хувийг олж ав.
бити хүний хоолноос будаа идээд. Алин болгон амьтны аяг руу үлэлцэх юм. Одоо бид нар өөрсдийнхөө хувийг олж авах хэрэгтэй. Үүний төлөө эхнэр нөхөр хоёулаа. За гэрлээгүй байгаа бол ганцаараа. Эзэн бурхныхаа нүрийг эрэлхийл. Тэгвэл эх 20 жилд юу хийх ёстой гэж бурхан хэлж өгнө. Ямар юу хийх гэхээр бид нар нэг тийм үйлс хайгаад юу хийх юм бол эмч хийх юм бол худалдагч хийх юм болов уу? Юу ч хийсэн тэр хамаагүй штэ. Хийж чаддаг юм аа л хий. Харин сүнсний ертөнцид эзэлсэн байр суурийнхаа дагуу та яг яах ёстой юм бэ гэдгийг бурхан илчилж өгөх ёстой. Ирэх 30-нд бид нар энэ тухай илүү тодорхой ярина. Мэдээж эцгүүдээс ирсэн иш үзүүлэг байгаа. Цэвэр иш үзүүлэг байгаа. Тэгээд энэ иш үзүүлгийн дагуу бид нар ирэх 20 жилд ерөөсөө бидний хамгийн их анхаарах ёстой зарим нэг зүйлүүдийг одоо мэдж аавна. Та нарыг бичиж авах байх гэд найдаж байгаа. Ирэх 30-нд ирэх бүтэн сайн өдөр. Тэгээд баярууд болж байна, өнгөрж байна, дуусж байна, эхэлж байна, болж байна одоо тийм ээ. Тэгвэл энэ ер нь бол аль нь ч бидний одоо фокус анхаарлыг сарниулах ёсгүй маа. Хизэнээс ч илүүгээр бид нар маш их анхааралтай амьдрах цаг ирсэн юм байна. Үүнийг өдөр болгон л бид нар мэдэрж байна. За би өнгөрсөн 7 хоногийн бүтэн сайн өдөр бурхан бидний зүрх сэтгэлийг цэвэрлээд эхэлсэн тухай ярьж эхэлсэн байгаа. Тэгээд зүрх сэтгэл ер нь цэвэрхэн байх яг үгүй зүрх сэтгэл цэвэрхэн байх гэл ер нь бол Христ итгэсэн цагаас хойш бид нар сонссон шүү дээ. Энийг бол сонсоогүй биш. Би одоо итгээд яг 20 дахь жилдээ болж байна. 20 жилийн турш зүрх сэтгэлээ анхаараараа сувдамын зүрх сэтгэлээ цэвэрхэн байлгаараа ингэж болохгүй тэгэж болохгүй бохир хорон зүйлийг дотроо агуулваа гэж сонсож ирсэн. Сонссноор ариусдаг бол одоо бүр ариуслын туйл болтлоо сонслоо бид нар бүгдээрээ. Гэхдээ ариусл бол сонссноор ирдгүү. Сонссноор Христийн мэдлэг ирдэг. Харин яах вэ гэдгийг шийдээд үйлдэх нь би ариун байх уу үгүй юу гэдгийг маань шийдэж өгдөг. Бид нар Христийн хийсэн бүхнээр ариуссан үнэн. Гэхдээ бид нар өдөр болгон усанд орж хэрэг угаадаг шиг бид нар өдөр болгон амьдарч явахдаа гаргасан шийдлээрээ ариусгалаа халгалах хэрэгтэй байхгүй юу? Эс бөгөөс бид нар дэлхийтэй адилхан болол бохирдол яваад өгнө. Яг л дэлхийн хүмүүсийг хараал, яриал, одоо хараагаал, зүхэл одоо ингээл явна. Тэгэхээр хэдүүлээ Лук номын сүүлчийн бүлэг дээр очие. Бид нар яагаад бурхан биднийг зүрх сэтгэлийн хүчрэхийг ариусгал руу ингэж айхтар дуудаж байна вэ гэхээр тэгээ мэдээж хэрэг бид нар сая Малайз яваад ирсэн охтуудтай маш их баярлж байгаа. Биднэрт одоо үнэхээр одоо мэдээ авчирсан. Лук номын 24-р бүлэг дээр Есүс дахин амьдсан байгаа. За, тэгээд 24-ийн 49 харагтун. Одоо Есүс ерөөсөө сүүлийнхаа үгийг хэлж байна л да. Дээшээ өргөхдийнхөө өмнө. Харагтун би эцгийнхээ амлсныг та нарт илгээнэ. За, эцэг бол ариун сүнсийг илгээнэ гэж амлажээ. Тэгвэл Христ ирээд амьдраад үхэхгүй бол тэгээд дахин амьлахгүй бол амлалт дахин амьлаад бүр өөрлөнд буцаж явахгүй бол амлалт биелэхгүй байсан биз дээ. За эцгийнхээ амлсныг та нарт илгээнэ. Харин та нар дээрээс ирэх хүчийг өмслөө энэ хоттой үлдгэсэн маа. Иерусалимд байж гэсэн. Матай номын 28 дугаар бүлэг хамгийн сүүлийн бүлэг дээр Есүс юу гэж хэлдэг вэ гэхээр Бурхан надад бүх эрх мэдлийг өгсөн. Иймээс та нар яв. Дагалдагч бүх үндэстнийг дагалдагч болгоод миний та нарт юу заасныг зааж өгөө гэсэн. Лук номон дээр Есүс явахын өмнө нэг юм байгааг хэлж өгсөн ба. Энэ дөрвөн ном чинь маш гоё өөрийгөө ингэж одоо нөхөж өгдөө штэ. Дөрвөн өөр хүн бичсэн учраас. Лук номон дээр Есүс явахын өмнө хүлээ гэсэн ба. Тийм үү?
Бид нар Үйлс номыг харах юм бол Үйлс номын 1-р бүлэгт Үйлс номыг бас Лук бичсэн шүү дээ. Лукийг бичсэн байхгүй юу? Үйлс номон дээр ингэж ицсэн маа. Есүс тэр за 3-аас нь уншия. Тэр зовлон эдэлснийхээ дараа өөрийн амьд гэдгээ 40 хоногийн турш гинэ. За хэд хоног тэр дахин амьлсан амьдралаар амьдэрсэн байх нь вэ? Дахин амьсныхаа дараа энэ ертөнцийн 40 хонсон байна. Сар гарan болсон байна гэсэн үг. Илч нартаа маргашгүй олон нотлогоогоор харуулсан. Бурхны хаанчлалын талаарх зүйлсийг ярьсаар байсан гэж байна. 40 өдөр дахин амьсан биеэ үзүүлээл ингээд одоо нөгөө загварын ертөнцид ингээд алхаж байдаг шиг алхаагүй. Хаанчлалын тухай, эрх хаанчлалын тухай тасралтгүй тэр ярьсаар байваа гэж байна. Дахин амьсан Есүс, дахин амьсан хүчээрээ. Тэгээд элч нарыг нэг дор цуглуулan Иерусалимыг орхилгүйгээр эцгийн амлсныг түүний та нар надаас сонссны дагуу Иохан усаар баптизм хүртээдэг байсан бол харин та нар ойрын өдрүүдэд ариун сүнсээр баптизм хүртэх болно гэснийг хүлээхийг тэдэнд тушаасан байна. Хүлээ. Иохан усаар баптизм хүртээж исэн бол би эцэг рүүгээ очоод эцгийн амлсныг та нар руу илгээхэд та нар яах вэ? Ариун сүнсээр баптизм хүртнэ. Зүгээр л ариун сүнс та нарын дээрээс цутгана. Тэр хүртэл та нар хаашаач явж болохгүй гэсэн. Дахиад тушаал байгаа байхгүй. За Есүс Христ хүмүүсээ хүлээ гэж хэлсэн маа. Хүлээ байжээ. Бити давчих. Бити хүчийг өмсөөгөө хаашаач тий яваал гэсэн үг шүү дээ. Хүч өмсөгчин хүртэл их сонирхолтой. Би одоо бодлоо л доо. Одоо жишээлбэл би өмсөж байгаа хувцас тайлаад мөнөд өмсгий тарах уу? Тарахгүй шүү дээ. Та нарын зарим чинь таарна штэ гэж бодож байгаа бол үнэхээр жоохон сумтай байна гэсэн үг. Таарахгүй. Яагаад гэвэл мөнөө том, би жижиг. Мөнөгийн хувцсыг би аваад өмсөе. Надад таарахгүй. Бараг 1-3 нь миний бие бүтлээрээ орох байх. Тийм том биетэй шүү дээ манай мөнөч одоо. Ариун сүнс бидний хүн нэг бүрийг өмснө гэж та боддоо. Ийм ижлэх юм ерөөсөй байхгүй юу? Ойлгож байна уу миний хэлээд байгаа санааг? Бүгдээрээ иш үзүүлээд бүгдээрээ ингэ. Хүн нэг бүрт ариун сүнс хүн нэг бүрийг тэр мэддэг байхгүй юу та? Ерөөсөө ямар ч атаархал өрсөлдөөн алга болно гэсэн үг. Бистэ тэр шиг болмаар байна, бистэ тэр шиг баймаар байна. Бид нар хин нэг шиг байх албагүй ш. Тэхийн тулд бид нар өөр ахгүй юу? Одоо энэ харанхуй ертөнцийг улам харанхуулж байгаа юм юу вэ гэхээр энэ л байхгүй. Чи тэр шиг бай. Чи энэ шиг бай. Гэхдээ тэр айлын тэр охиныг хараач. Тэнгээ. Гэхдээ ямар сайхан охин бэ? Өөрөөсөө төрсөн хүүхдээ хүртэл бид нар тэгж байгаа шүү дээ. Бид нар арай тэгж тэнэгддэггүй байх л та. За тэгэхээр хүлээ гэсэн маа. Хүлээ, та нар хүлээ. Тэгээ яагаад хүлээх хэрэгтэй байна вэ гэхээр одоо бидний сэтгэлгээ бол ингэж болох юм. Одоо цөмөр ингэж өөрсдийнхөө одоо яг одооныхаа сэтгэлгээ одоо бидний дунд явагддаг сэтгэлгээг харъя. Ер нь бол энэ сэтгэлгээ ирэх 20 байтугай одоо ирэх 2 сард л устаасаа билээ. Одоо биднэрт тэр 20 жил мэл одоо тэгээд хуучин сэтгэлгээтэйгээ зодтолтой 20 жил биш шүү дээ тэр чинь. Хараа. Хэрвээ бид нар Есүс ингэж хэлхийгээс заашгүй шүү. За яамаа. Зүнс цутгах юм бэ? Цутгаж аваад л намайг гэж аваад тавьчих юм байна. За болоо. Гүзээ. Бүх залбирлын одоо цуглаануудыг канселтээ. Ерөөсөө тэгэл одоо ингээл сайхан сүнс цутгахад сайхан гуляалаа. Арайч тэгэж улаан цан гуляалаа гэж хэлэхгүй ч гэсэн ерөнхийдөө дотор амс гээл те. За сүнс цутгах юм байна шүү. Тэгэхээр бол тэртээ дөрвөл цутгах юм чинь тэгэл цутгахын газарт заавал өөрийгөө зовоогоол ингээл байх хэрэг байгаа ч юм уугүй ч юм уу. Ер нь тэгжээс том мэдэх байхгүй бид нар. Ер нь бол би танд хэлье. Юу ч зүгээр ингээл налаагаал намбаага явж ятал чинь болохгүй шүү.
Налаагаад намбагаа явж ивэл болдог юм гэж байгаа. Гэтэ бид нар тэр тухай ярмааргүй байна. Тэр дээргүй налааж намбааж явсараа зөндөө юмыг тууллаа. Заавал тэрийг судлах хэрэг алга бид нарт. Тэгэхээр Есүс маш эрчимтэй хүлээлтийг тэднэрт тушаасан баг. Эрчтэй хүлээлт. Хүлээлт гэдэг чинь эрчтэй шүү дээ. Би одоо боддتي. Одоо та нарын олон ч бас гэрлээгүн гэрлэх байх, гэрэлцэн хүүхэдтэй болох байх. Ер нь л хүүхэдтэй болохоос өмнө эмэгтэй хүн маш эрчтэй бэлдэж эхлэх ёстой байхгүй юу? Яна би жирэмсэн болцсон. Болно шүү дээ хүнтэй суудсан юм чинь. Эрэгтэй эмэгтэй хоёр хүн унтахаараа жирэмсэлтэй нэлээ. Би ч одоо 5 хүүхэд төрүүлсэн шүү дээ. За тэгээ жирэмсэн болонгуудаа тэгэл бас л эрчтэй хүлээлт хэрэгтэй ш. Тийм биз дээ. Эрчтэй те би бие яаж авч явах вэ? Би юу өдөрт би хэдэн грамм уураг идсэн байх ёстой. Би ямар дасгал хөдөлгөөн хийх үү? Би яаж цэвэр агаар амьсгал. Энэ бүгд бидний хариуцлага өө. Хинийх ч биш өөр. Маш идэвхтэй хүлээлт явагдах ёстой. Дараа нь бид нар өвдөн. Тэр эмнэлэг дотор чи ухаан галзуу амтан дэвхцэж явахынхаа оронд бас айгуу тийм идэвхтэй өвдмөр байгаа байхгүй юу? Ерөөсөө монголчууд бидний мэдлэггүй байдал биднийг алаад байгаа юм. Түүнчлэн за жоох амьдралд ойрхон гэдэг ийм жишээ авсан шүү. Түүнээс ариун сүсийг хүлээнэ гэдэг нь жирэмсэн болоод хүүхэд төрүүлэхтэй адил гэж хэлээгүй. Зүгээр л хүлээлтэхээр бид нар зүгээр сугаал ангаагаал ингээ хүлээгээд байх юм бодоод идэг байхгүй юу. Гэтэл Есүс тэгж хэлээгүй. Яа тэгвэл сүнс сутгах гэж цаан чинь. Үндсэндээ Библийг харах юм бол 3 удаа цутгасан байгаа ариун сүнс. Эхнийх нь Ноагийн үерээр ус тутгасан байгаа. Усан хэлбэрээр. Усаар. Ус шүү ус. Тэр үед л ариун сүнс дэлхий дээр орших ямар ч боломжгүй байсан. Яа тэгэл хуучин гэрээ байсан нөгөө талаас дэлхий тэр чигээрээ эвдэрсэн байсан. Бүх үйлс нь эвдэрсэн гэж байна шүү. Бүх үйлс нь эвдэрсэн. Одоо манай энэ дэлхий бол ер нь яг тэр Ноагийн үе рүүгээл явж байгаа юм. Гэхдээ бурхан юу гэж амласан бэ? Дахиж бол би усаар сөнөхгүй шүү. Өөр шүүлт ирнэ. Дэлхийн шүүлтээ хүлээж байгаа. Харин та түүний хүн муу юм бол та тэр шүүлтэн дотор орно гэж айх хэрэггүй. Харин яаж хүлээх вэ гэдэгтэй л өөрийгөө бэлд. Тэгэхээр Ноагийн үед Тэнгэрийн бүх хаалтууд нээгдсэн гэж байна. Одоо бид нар нээлттэй тэнгэр гэж ярьж байна. Яг адилхан. Бүх хаалтууд нээгдсэн. Яагаад? Сүнс сутгах гэж байгаа учраас. Сүүлийн шинжлэлт, эцсийн цутгалт, эрхэм дээд хаанчлал. Энэ бол одоо бидний цээжлэх ёстой ертөнцийн 3 гэдэг шиг. Эцсийн сүүлийн шинжлэлт, сүүлчийн цутгалт дахиж байхгүй гэсэн үг. Эцсийн сүүлийн шинжлэлт гэхээр ганцхан сүм шинжлэгдэх гэдэг юм ерөөсөө биш. Харин сүм шинжлэгдэхэд нийгэм шинжлэгдэнэ. Би вэштэй багийн үеэр 2001 онд Монголд ирсэн. 1 онд ирээд бит хоёр сүмд үйлчилсэн. Тэгэхээр өнөөдөр болж байгаа бүхий л үйл явдлууд сайнтай муутайгаа сүмд болсон байхгүй юу? Ойлгож байна уу? Сүмд болсон тэгээд гарсан. Дандаа сүмд ерөөсө сүнслэг ертөнц чинь сүмд л байгаа шүү дээ. Гэтэ Христийн сүм шүү. Би тэр өөр сүм яриаггүй байна. Тэр бус шашны сүм дотор сүнс байхгүй. Сүм дотор ялцрал ихлүүл нийгэм ялцрна. Энэ нэг тийм айхтар мэрэгэн ухаан хэрэггүй энд. Сүм дотор хээл хахуул авилгал завхаар л ихлүүл нийгэм зүгээр хар аянда. Сүм шинжлэгдэж ариусгагдвал нийгэм яг тийм болно. Та хүсэж гэнэ үү, хүсэхгүй байна уу, надтай санаа нийлж гэнэ үү, нийлэхгүй байна уу? Уучлаарай, энэ бол нэг тийм чухал биш. Гэхдээ юм ингэж л явагддаг. Энийг бид нар бүр энэ оюун ухаандаа бүр ойл. Тэгэхээр сүм дотор сууж байгаа та хэвтэй ирэхгүй. Одоо хөр шайлын лувсангуйн төлөө
Одоо хойд хашааны одоо юу гэдгийг туяагийн төлөө одоо та хоёр дээр сууж байгаач тэд нар сүмд явахгүй байгаа ч гэсэн. Тэгэхээр та хоёр яаж амьдарч байна гэдэг чинь нөлөө болоод гараад идэг. Тэгэхээр энэ нөлөөний тухай би ярина. Тэгэхээр амьдарч сурах, нөлөөлөх энэ бүхэн чинь цутгалтын өмнөх үйл ажиллагаа. Ганцхан ноо Бурхны мэлмэд зүвт байсан. Тийм үү, Бурхан хайсан биш үү? Хин нэг би устдахгүй үлдэхийнсэн. Ноо түүнтэй хамт амьдарч исэн бөгөөд Бурхны мэлмэд тааллыг олсон учраас тэр Ноаг үлдээсэн. Ноотой суусан эмэгтэй ерөөлтэй юу? Ноотой суугаад дөрүүлсэн 3 хөвгүүн ерөөлтэй. Тэр 3 хүүг нөхрөөгөө сонгосон 3 эмэгтэй ерөөлтэй юу? Яагаад гэвэл те бид нар анхааралтай унших юм бол ганцхан Ноа гэж байгаа. Ганцхан Ноа Бурхны мэлмэд тааллыг олсон шүү. Харин Ноод хамааралтай бүхнийг тэр авч үлдсэн байхгүй юу? Амен. Эхнэрийг нь 3 хүн хүртэл үрээс өмнө гэрлээд амжицсан шүү те. Бурхны ажиллагаа бол үнэхээр гайхамшигтай явдаг. Тэгээд Бурхан Ноод хэлсэн 120 жил байна. Дээрээс тэнгэр нээгдэнэ. Доор байгаа бүх хаалтууд авагдана. Тэгэхээр дээрээс орж ирэн доороос олгойдно. Ингээд зэлтрийн гацаа болно. Ноагийн үер. Дэлхий бүхэлдээ бас Бурхан ерөөс онгойлж болдог бүх юмыг онгоолсон байхгүй юу? Нээж болдог бүх юмыг нээсэн. Тэгээд яг үер эхлэхэд Бурхан өөрөө Ноагийн авдрын хаалгыг нь хаасан. Одоо Ноа яана тэрийг оруулцдаг гэж үгүй тийм яриа болж исэн баха. Хүш энэ хашгираад байгаа чинь нөгөө хин биш тий. Яана тэрийг оруулж ил да ээж. Яна Ноо тэрийг оруулж идэх үү магадгүй тэгсэн баха. Би бол тэгэлгүлийгэл ингээд суугаад исэн гэж бодохгүй наа. Хүн шүү дээ. Тийм эстэй эмоцтой бид нар чинь тест. Яанастай тэр орилоод ээжтэй. Онгол ихээр онгоолохгүй яа гэвэл Ноо хаагаагүй байхгүй тэр хаалгыг. Хөөе. Бурхан хаасан. Тэгэхээр Бурхан 120 жилийг өгөөд Ноаг 120 жил ангаагаад гиптэд гээгүй. Ноад ажил өгсөн. Барь. Яг миний хэлснээр барь. Чи бол ийм юм хийж үзээгүй. Одоо болох гэж байгаа юмыг чинь дэлхий үзээгүй. Дэлхий бороог мэдгүй. Дэлхий зав хийж мэдгүй. Харин чи зүгээр л хий. Би чам цайхан хилээд үгүй. Яа зав гэж нэрлэнэ үү, автар гэж нэрлэнэ үү, хайрцаг авс, хөвдөг авс гэж нэрлэнэ үү, юу л гэж нэр дураараа бол зүгээр л чи миний хэлснээр л хийчих. Тэгэхээр Бурхан Ноод ажил өгсөн байхгүй. Ноо 120 жилийн турш тэр ажлыг хичээнгүйлэн хийх ёстой байсан. 120 жилийн турш тэр эхнэрээсээ салж болохгүй. Тийм ээ? Хүүхдээ аборт хийж болохгүй. Тэгээд тэр Бурханы өмнө гим зэмгүй хэвээрээ тууштайгаар нэг юм хийн. 120 жил шүү дээ хүмүүсээ. Бид нар ч одоо Христэд итгэдэг амьдралаараа тууштай хараахан 120 жил амьдрал цамтай алга энэ дотор. Хичнээн олон Христэд итгэгч нар өнөөдөр итгэл үнэмшлээ хайж явсныг мэдхүү та нар. Бидний эргэн тойрон тийм түүх хар мянгаараа байна. Яагаад шал худлаа юм бэ лээ. Тэгэл ягтай тэгэл муу нэртэй муу данстагаараа пасторууд л хэлмэгдэн л дээ. Пастор шал хогийн. Би пастраас болж сүмээс явсан л да нөхөртөөр. Гэтэ бид тэр пастраас болж итгэл үнэмшлээ хизээч хаяагүй байхгүй. Хайж болохгүй шүү дээ. Бид нар болж болохгүй байхгүй тэр юмнаас. Хайртай болцсон. Тэгээд тэр Бурханаас танаа тэр чинь шал хогийн юм бэлээ гэж явж болохгүй байхгүй юу? Бурхан тийм амар хэврэг байж болохгүй шүү дээ. Бүр байнгын дээсэн дөрөн төр динжгэнжээдэг. Болохгүй. Эсвэл би дампуурсныхаа төлөө одоо Солонгост олж авсан $20,000 салхинд хийсгснийхаа төлөө би тэрнээс итгэлээсээ урууж болохгүй шүү дээ. Худлаа юм байна та. Хүн хатан ажилласан $20,000 өөр айгу тэнэг учраас буруу зарцуулсан байхгүй юу? Бид нар ерөөсөө монголчуудын энэ харан шин заавал хэнийг нэг олно. Бүр хэнийг чамаагүй буруудах юм байхгүй байгаа хажууд нь хар орхоо явж энийг балиарамнаас олсон л гин бид нар. Айгу балиар.
Бид нар зүгээр л тийм ээ миний буруу байсан юм аа. Гингүүд хажуудхан гүг миний ч буруу байсан л тийм ээ. Гэхдээ би чиний бурууг ярмаар би өөрөө бол үнэхээр бортой шүү. Энэ бол одоо хаашаач болтох юмгүй гэл нэг хилчгээр тийм нэг саруул хүнд олдохгүй л байна л да. Өнөөдөр бол үнэхээр нэг буруугаа үлээх гэж тэгэл худлаагаас ингээл тойрсоор сүлдээ нөгөө буруу нь бүр шал заваарсан жонхуурсан юм болоод ингээд үлдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр ноод 120 жил өгсөн. Ноо бүхий л талаараа заа юу. Үхэж болохгүйс. Ноо үхчүүл болохгүй ш. За үхэхгүй тул тэр хүнд чинь эрүүл амьдрах хэрэгтэй. Өдөр шинэ гүс хотуураа арх угаал тамхи татаад ээж бас болохгүй. Эсвэл ингээл одоо тэр бид нар өнөөдөр амьдралын зөв хэм маяг гэлээд юуны төлөө юм бэ? Эцсийн бүлэгт өхөө. Амар эрүүл амьдраад өхөв гэж шарил дээрээ бичүүлэхийн тулд юм ааш. Би хэлээд байгаа шарил дээр очиж таны амьдралыг хинч уншихгүй. Савта яаж амьдрсэн? Тэнд оршуулсан юм л очиж юуг нь уншия. Чулуун дээр нь юу гэж ицсэн? Уншиг гихгүй хийж тэхгүй байхгүй. Тийм биз дээ. Бид нар яах гэж эрүүл амьдрдгийг, бид нар яах гэж мөнгө цуглуулдгийг, бид нар яах гэж эд баялаг цуглуулдгийг, бид нар яах гэж үр хүүхдээ эрүүл, саруул, зөв хүмүүжлтэй, зөв иргэн болгож төлөвшүүлдэг яах гэж вэ? Яах гэж юуны төлөө? Бодох л асуудал. Миний төлөө огт биш. Мэдээж яг би орж байгаа энэ заа юу тент чинь. Тэгтээ тийм биш байхгүй. Тэгэхээр ноо 120 жилийн турш зүгээр л нэг мод мэрээд байсан юм биш. Тэр чинь амьдэрсэн, идсэн, зарцуулсан, олсон, хуваарилсан тийм ээ. Гэтэл бүх фокус мэдээж өдөр хэрэлддэг өдрүүд байсан л үз тийм ээ. Заримдаа залхдаг л байсан байлгүй дээ тэр модоосоо тий. Ядаргаа юм та нэрээ ямар яршигтай ёо яана. Би ер нь чамаас салтаа гэж байсан өдрүүд байсан л үз. Яг л бидний амьдрал шиг штэ. Тэ? Ёо би нэг аятайхан палаж аваад өмсчихсэн ноо гэж нэг эргүү юм мод мэрхээс өөр алгаа ястаа нэрээ хааши усны булга юм аашаа ингээл. Одоо тэр үеийн эмэгтэйчүүд ямар хилэлгээр хэрэлддэг байсан юм? Маргалддаг л байсан биз. Хөвгүүд нь би ингэмээр штэ, би тэгмээр энэ тийшээ ямаар байна. Би ингээл бусдын хүүхдүүд шиг ийм боловсрал эзэмшмээр. Би бусдын хүмүүс шиг ингээл ажилмаар байна. Ярддаг л байсан байлгүй дээ. Тэгтэл ногийн хараа бол ерөөсөө л би энийг хийх ёстой. Яг л эн чинь хугацаатай байхгүй юу? Хугацаа дуусна гэдэг чинь ногийн ноо тэр хугацааг тогтоогоогүй. Ноо бас дуусахгүй. Тэгэхээр 20 жил гэж ярьж байна. 20 жилийн дараа ингээ бүх юм алга болох юм ерөөсөө биш. 20 жил энэ онцгой 20 жил бол үнэхээр чанарыг хэлж өгöd шүү дээ, шинж чанарыг. Бид нар ёрын муу зүйлс нь хумигдаж, зөвхт байдлууд нь цэцгэлж байгааг харах болно гэж байна ш. Энэ чинь бас юунд хүрэх юм? Дараагийн ялгуулсан 20 жил эзнийг ирэх хүртэл биднээсийг Есүс Христ ирнэ ш дахиж. Итгэдэгүүд нь бүгд юу гэж хэлэх вүлээ? Амар итгэлгүй. Ер нь баг итгэхээ байцсан биш үстэй та нар. Есүс Христ ирнэ заа юу. Бидний зарим нь баг үхээгүй байхдаа тэрний ирж байгааг харна. Нэрш. Яаж тэр эзэн нөө загалмай цавдлагдсан тэр эзэн шүү дээ. Түнс үлгэрийн боролдоо биш. Нисдэг морио унтсан. Тэр нэг нисдэг морьтой ирнэ гээгүй. Үүл хөлөглөөд орж ирнэ гэсэн. Тэгэхээр тэр чинь үүл чинь ингээл бууж ирэх юм шүү дээ. Хачи болно. Ирэн заа юу. Тэгэхээр тэр хүртэл бидний явах он жилүүд гэж байна шүү дээ. Тэрний тэгээд бас бүх юм дуусахгүй. Христтэй хамт хаанчлах 1000 жилийн хаанчлал эхэлнэ. Та өдөр 1000 жил хаанчлах хувцас бие өмснө. Энэ биеэрээ 1000 жил явахгүй шүү дээ. Ягаад явахгүй? Энэ явахгүй гэдэг шиг. Алтрын бие хүн болгон өөр тохирсон алтрын бие өмснө гэж байгаа шүү. Та бид нар бас л ижлэх юм байхгүй нэ? Тэгвэл хин хэрхэн бурхны алдар дотор амьдэрсэн тэр хэмжүүрээрээ бид нар говцснаа гэсэн үг. Тэгээ 1000 жилийн хаанчлал. Ер нь бол тийм байхгүй да. Түүнээс 20 жил та дээр жаргаалт гэжсэн чад хийх юм ерөөсөө биш. Би одоо 53-тай, сая 53 хүрсэн. Надад дахиад 40-45 жилийн нас байна. Одоо ер нь баг эзэн ирнэ. Бид ярих дуртай.
Бараг л ирэн шүү ер нь л. Энэ хараа та боддоо. Зөвхт байдал 20 жилд тогтоход дэлхий бол асар өөрчлөгдөнө. Тэгтээ дэлхий шийтгэл авах хэрэгтэй байхгүй. Шүүлтээ авах хэрэгтэй. Дэлхий ч байх те дэлхийг ийм болгосон одоо ёрын нэгний шүүлтгийг заавал авах хэрэгтэй ш. За нэгдүг нь энэ ноо хийх ажилтай байжээ. Ноо бие хэрхэн авч явахаа мэддэг байжээ. Ойлгосон тийм ээ? Тэгээд хаалгыг ноо хаасангүй. Бурхан хаажээ. Ингээд хинч орж чадхаа болжээ. Цаг хугацаа гэж байна. Бурханы өөрийнх нь тогтоос. Дараагийн цутгалт бол бидний мэдих үйлс ном дээр гардаг цутгалт. Энийг бас Есүс за 90 ариун сүнс гэж яваагүй. Есүс юу гэж хэлсэн бэ гэхээр та нар хүчийг өмснөө. Ариун сүнс цутгана. Тэгээд хүчийг өмснөө гэсэн маш. Бүр айгуу сайн тодорхой тайлбарлаж өгсөн. Тэгээд та нар бүх дэлхий даяар явна тэртээ дөрвөө. Хичнээн олон Христэд итгэгч нар илгээлтийн конференцийн дараа зүгээр цүнхээ бариад дэлхий рүү явдаг гэж та бодож байна. Хар мянгаараа. Тэд нар ялгуулсан амьдрдаг гэдэгт би бол итгэхгүй байгаа. Намайг үнэхээр уучлаарай тэр хүмүүс. Гэхдээ бид нар хүчийг өмсгөөс нааш явж болохгүй тушаалтай хүмүүс. Хүчийг өмслөө гэж юу гэсэн үг юм? Бид нар Есүс Христ хүчийг өмсөх хүртлээр энэ дэлхий дээр ариун сүнсээр удирдуулан хөтлүүлж амьдардаг байсан. Ариун сүнс түүний дотор байсан түүнийг дотроос нь удирдаад хөтөлдөг байсан. Харин одоо ариун сүнс биднийг өмсөх ёстой байхгүй. Тийм биз дээ. Эзний сүнс миний дээр, миний дотор, миний урд, миний ард намайг битүү өөрөөрөө ингэж бүр хүрээлэх ёстой байхгүй. Тэхийн тул цутгах гэдэг юм. 3 дахь цутгалт чинь. Тэгэхдээ 2 дахь цутгалтын дээр Есүс хүлээж бай гэж хэлэхдээ бас л тэднийг зүгээр суугаад бай гэж хэлээгүй. Тэр хүмүүс ч зүгээр суугаагүй бид нар мэднэ энэ баримтаас нь харах юм бол тэд нар байна штэ. Есүс тэгж ярьсны дараа ингэж ярьж байгаа юм. Ариун сүнсээр та нар баптизм хүртэх болно гэсний хүлээхийг тэдэнд тушаасан ажгүй гэд 1:6 дээр тэгсэн чинь цугласан хүмүүс нь түүнээс юу гэж асуусан бэ гэхээр эзэн энэ цагт та Израиль хаанчлыг сэргээх үү гэж асуусан. Яг нөгөө нас барахаас өмнө хүмүүс түүнээс тэгж асууж ирсэн шүү дээ. Яагаад тэд нэр Ромын одоо болцолтор байсан. Эзэмшил нээсэн Ромоос ирсэн Понти Пилат тэднийг захирдаг байсан. Мөн үү? Тэд нар зарим нэг зүйлийг өөрсдөө дур мэдэн хийх эрхгүй байсан. Одоо. Тэгээд дахин амьсныхын дараа Есүс та нар хүлээгээрээ эцгийн амс нь ариун сүнс цутгаж та нар хүчийг өмсөх хүртлээр энэ хотоос битгий яваарай гэж хэлсэн байна шүү дээ. Тэнгүүд тэд нар өөдөөс нь дахиад нөгөө асуултаа тавьсан. Сэтгэлгээ бол нэг тийм өөр болоог байгааз. Нөгөө л Есүст ерөөсөө Есүсийн ярьсан юм орохгүй байна л да. Та тэгээд нөгөө одоо та дахин амилцсан юм чи одоо дахиж өхнө гэж байхгүй шүү дээ. Дахин амилцсан хүнийг дахиж алдаг тэн хүн ч байхгүй шүү дээ. Дахиж өгөхгүй. Тэгэхээр та бол баттаяа хаан болох юм биш үү? Дахиад нөгөө асуултаа дээ. Дахиад бодол санаа нөгөө хүний юм дээр төвлөрөөд байгаа биз? Тэгэхэд Есүс юу гэж хэлсэн гэж? Эцэг өөрийн эрх мэдлээрээ тогтоосон тэр цаг үеийг мэдхэн та нарт падлиж байхгүй гэж хэлсэн. Та нар илүү юм руу хушууд үрж байна. Гिचгээд харин ариун сүнс та нар дээр ирэхэд та нар хүчийг олж гэж байгаа байхгүй юу? Би энэ цагт хаанчлыг сэргээгээд би хаан болоод ромчуудыг хөөх юм биш. Харин та нар хүчийг олоод дэлхийн хязгаар хүртэл явна гэсэн ба. Юу Ром цаашаага шүү дээ. Тэгсэн байгаа биз дээ. Та нар хүчийг олоод тэгээд Иерусалим, бүх Юудэ, Самар тэр байтугай энэ дэлхийн хязгаар хүртэл намайг гэрчлэх болно. Есүсийг гэрчлэх чинь нэг өөр хүч хэрэг болох нь шүү дээ. Бидний хүч биш. Тэгээд тэрээр дээшгээ өргөгцсөн. Харин энэ удаагийн цутгалт бол 120 хүний дээрээс л цутгасан. Эхнийх бол бүх хүн төрлөختөн авч яваад 8 хүн үлдсэн шүү дээ, тийм ээ. Эхний усан үеэр бол харин дараад нь ариун сүнс цутгасан аргагүй шинэ гэрээ. 120 хүний дээрээс цутгасан. Гэхдээ тэр 120 хүн нөгөө та хаанчлыг эргээ сэргээх үү мэргээх үү гэдэг хүний сэтгэлгээ нь арилгах ёстой байсан. Бас тэд нар юу хийжсэнийг цөмөр харъя.
Тэд нар явсны Есүсийг өргөгдсөний дараа юу гэж хэлсэн бэ гэхээр юу хийсэн бэ гэхээр тэгээд тэд Иерусалимаас холгүй байх чидүүн уулаас Иерусалим руугаа буцсан. Яагаад гэвэл Есүс тэндээ байж вэ гэж хэлсэн. Тэр уул нь Иерусалимаас амралтын өдрийн аяллаа зайтай байжээ. Тэгсэн ч гэсэн тэд нар буцсан. Тэд орж ирээд буудалж байсан өрөөндөө орохоор дээшээ гарцгаасан. Тэд бол Петр, Иохан, Яаков, Андрей, Филипп, Томас, Бартоломей, Матай, Алфай, Яаков, Зялотын Симон, Яаковын Юда нар байсан. Ганцхан урваад нас орсон Искариотын Юдас л байгаагүй. Бас тэдэн дээр хэсэг эмэгтэйчүүд Есүсийн их Мария болон түүний дүүн нарын хамт юу гэсэн байна? Нэгэн санаагаар залбиралд өөрсдийгөө яасан байна? Өгсөн байгаа аахгүй юу? Эднэр энэ нэг өгүүлбэрл биднэрт маш их өгүүлэх ёстой. Нэгдүгээр тэд нар нэг санаагаар гэсэн. Нэг юм бодол нь адилхан байсан байгаа аахгүй юу? Адилхан. Тэгээд тэр хүч нь ирэх юм уу? Би бол ирнэ л гэж бодож. Би хувьдаа бол ирнэ гэж бодож байгаа. Нөгөөх нь би бол хувьдаа ирэхгүй л гэж бодож байна. Тэд нар нэг санаатай байсан. Тэд нар нэг юмыг хүлээж ирсэн. Нэг юмыг хүлээж аваад яах вэ гэдгээ мэдчихсэн. Ерөөсөө нэг санаа бодол, нэг сэтгэлгээ, бидний сэтгэлгээ жигдхэн болох хэвээр ижисэх хэвээр байхгүй да. Төөрөл бодлоо. Тийм учраас бид нар бүтэн сайнд ингэж одоо бүр ингэж одоо цуцалтгүйгээр ингэж ятгах синхруулж байгаа шүү дээ. Нэг бодол санаатай болсон байхын тулд. Амен. Тэгээд тэд нар өөрсдөө залбиралд зориулж ирсэн. Өөрсдийгөө шүү. Хинч тэднийг ирээж дөхөө байна уу? За яана уучлаарай, орой олчлоо. Гэтэ чи маргааш залбиралд ирэх үү? За маргааш чи хэдгүүд хоёр. За маргааш юутай вэ? За юмгүй байна. Ер нь бол очиё гээгүй. Аха. Тэд нар зүгээр залбиралд өөрсдийгөө зориулсан. Би байх ёстой тэнд. Би сууж байх ёстой. Хотын сүмийнхэн тийм хүмүүс байх ёстой шүү дээ. Та цутгалтыг хүлээж байгаа бол. За хүлээгээгүй бол өөр газар очиж суусан дээр байх шүү. Ер нь бол яагаад гэвэл ариун сүнс цутгана гэдэг бол тийм чиг одоо тий ингээ гоё аадар борооч аюултай шүү юм биз дээ. Өнгөрсөн зунжингаал бид нар борооны усаар одоо сайхан шавшууллаа шүү дээ. Библийг би сайхан уншижсэн чинь тэнд нэг ишлэл байлээ. Айгуу гоё. Би ямар итгэмжтэй гэдгийг батлан харуулахын тулд та нар руу эхлээд бороо илгийнэ гэсэн баг шүү дээ. Тийм ээ. Та үнэхээр итгэмжт гэдгийг 18 оны 100 бол хангалттай харуулсан. Монгол бол нэрээ ургаж болох бүх юм ургасан. Урсаж болох бүх юм урсан одсон. Тэгээ одоо тэрнээс нэг жаахан дохио аваад дараа 100 хүртэл идэвхтэй хүлээх юм бол хэрэгтэй хэрэггүй юм урсгаад байхгүй шүү дээ. Заавал нэг бүтэн байшин нурж унж дотор байгаа хүмүүс урсж иж хаших гад байх. Заавал шаардлагагүй байхгүй тийм биз дээ. Тэгэхээр эднэр маш итгэвтэй байсан. Бодол санаа ерөөсө бодол санаа жигдрээгүй бол тэрийгэ жигдрүүлэхтэй юу ойлгоогүй бол ойлгох гэж оролдох. Тэгээд ерөөсө өөрсдөө зориулж ирсэн ерөөсө. Өө тгий би ингээл та би тгийл та. 20 жил удирдагч нар бол үнэхээр гол оройлтой хүмүүс. Энэ сүм бол ер нь бол удирдагчдын цуглуулга гэж би итгэдэг байхгүй. Тийм учраас бид нар хотын сүмийн удирдагч гэж дуудагдж байгаа болгон багийг битээр өөрсдөө оруулаад бас эх 20 жилд бид нар ямар байх ёстойгоо ярих тийм өдөр бас байгаа бид нар. Ямар шаардлага бид нар дээрээс тавигдаж байна. Ариун сүнс цутгана гэдэг бол зүгээр хувинтай усаа асах гэж байгаа юм биш бурхан. Сүнс шүдээ цадах чи. Есүс Христийг үгцэн байхад нь амьлуулсан шүү дээ. Тэгээ Есүсийг авч яваа үхэгчдийн оронд очиод би Христ байна гэж хэлүүлсэн шүү дээ. Тэгээд доор байсан деваачин гөргөж аваачаа эцэгт авчиж өгсөн шүү дээ. Амен. Тэгээ бодчих. Хотын сүм энэ мэд мэдлэгээс хол байж юусэн болохгүй. Ингээд 120 хүн өөрсдийгөө зориулж байхад ариун сүнс 2 дугаар бүлэг дээр тэгээ бас тийч чинь тэр хоорондоо нөгөөдөл чи яасан бэ гэхээр Искариотын Юдасыг орлох хүний хүртэл гаргаж ирж маш их эрчтэй ажиллагаа явагдсан ба. Тэгээд ариун сүнс тэдний дээрээс цутгаваа гэж байгаа. Одоо тэр хүмүүс ариун сүнсийг хүлээж авахд бэлэн болсон. Ариун сүнс цутгахад 120 хүнээс нэг ч хүн үхээгүй. Бүгд ариусгагдсан, бүгд хүчийг өмссөн. Тэгэл дэлхийг зүгээр будаа болгосон байхгүй. Энэ үнс намд дээр бичигдсэн гайхамшгууд бол үнэхээр хүн төрлөختөн үзээгүй гайхамшгууд.
Үзээгүй. Хүн одоо Филипп Эфиопийн амбантай яриад сууж байхдаа усаар угаадаг. Усаар угаагаад дуусаад харахад тэр өөр хотод ирсэн байдаг. Гайхамшиг байхгүй. Зүгээр шилжүүлэгдээ. Та зүгээр ингээд яриад отгоог ингээд ус руу дүрээд гаргаад за гэж гараа арчиж байгаа ингээд харсан чинь та одоо дарханд зогсож байгаа жишээ тий. Тэрий ч одоо хүчийг өмөлсөн хүмүүс л тэгэн штэ. Тэгэж одоо өөрийнхөө хүчээр явах байж байгаа байхгүй тийм үстэй. Ариун сүнсний хүчээр сүн гэж ерөөсөө амар явж байгаа байхгүй. Тэгээд штэ. Петр Иоханнаар явж хахад тэдний сүүдэр туссан хүмүүс нь яаж исэн бэлээ? Гэхдээ Иохан Петр хоёрын сүүдэр биш л дээ. Дуулал 91-ийг харъя зөмөрөө. Хиний сүүдэр идгээгээд дэснийг мөрдөж олж мэдцгээе. Дуулал 91 ууланч бол цээжээрээ мэдэн л дээ. Хамгийн дээд нэгний халахвчанд оршигчныг нь төгс хүчтнийгний сүүдэр дор амьдрна гэж байгаа шүү дээ. Төгс хүчтнийгний сүүдэр дор амьдрдаг байжээ. Нөгөөдөл чи хүчийг аваад. Тэгээд тэр туссан сүүдэр нь бүр тэр хоёр их биш. Төгс хүчтнийгний сүүдэр байгаа байхгүй юу? Эдгээгээд явцсан. Есүс ч сүүдрээрээ эдгээгээгүй шүү. Хүчийг өмсөж байгаа байхгүй эдгээр чинь утгаараа. Юунаас ч айхгүй. Тэгэл зодож модонгууд бүр баярлаа. Христийн нэрийн төлөө зодууллаа. Ямар гоё вэ гэж бүр баярлаа. Йоо, бид нар хүчийг өмсөх ёстой. Тэгжээч л юм болно тхүү. Энийг дуурайх гээд нэмэргүй шүү дээ. Хамгийн дээд нэгний халахвчанд амьдрах ёстой. Төгс хүчтнийгний сүүдэр дор байх ёстой. Ариун сүнстэй хамт амьдрах ёстой. Ариун сүнстэй хамт амьдарч нэг ижил бодолтой болно. Ариун сүнстэй хамт амьдрдгуудын алхаа нэг болно. Амьдрдгуудын яриа нэг болно. Амьдрдгууд нь залбиралд өөрсдөө зориулна. Амьдрдгуунууд нь өөр юмд өөрсдөө зориулна. За ингээд 3 дахь цутгалт. Одоо эцсийн цутгалт бидэн лүү айсвэ. Ёэл номроо оч. Ёэл гойг би ийм агуу байсан гэдгийг одоо өнгөрсөн 7 хоногт нээлээ. Иш үзүүлэгч Ёэл шүү дээ. Цөмрө хай. Ер нь бол олдоход айгүй хэцүү бэлээ. Ёэлийг Иремья Эзекиэл энэ чинь зүгээр ганц эргүүлэл гараад ирдэг. Ёэлийг чи нэлээд хайж илээ шүү. За. Ёэл ном бол үндсэндээ 3 бүлэгтэй. Гэхдээ Ёэл номын 1-р бүлгийн 1-р ишлэлээс 3-р бүлгийн хамгийн сүүлийн ишлэл хүртэл бүх зүйл багтсан ба бүгд айгүй сонирхолтой. За эхэнд нь энэ газрын оршин суугчид чагнахтун та нарын үед эсвэл эцэг өвгдийн чинь үед үүнтэй адил явдал болсон уу? Яг одоо цаг руу ярьж байгаа байхгүй бурхан. Одоо цаг руу. Ёэл ном бол ер нь бурхан өөрөө ярихдаа өнгөрсөн одоо ирээдүйн 3 цагийг багтааж ирдэг юм байна гэдгийг маш тод харуулсан юм байлээ. Өнгөрсөн дүүг дээдс чинь яаж исэн? Өнөөдөр та нар яг одоо яаж байна? Харин би ингэх болно. Ёэл ном чинь яг бидний одоо яриад байгаа энэ 3 дахь цутгалтанд яаж өөрсдөө бэлтгэе? Тэр бэлтгэсэн хүмүүс нь хэн байх юм? Бүгдийг гаргасан ба. Тэгээд дахиад сүмээс хамаг юм эхэлнэ. Сүмээр хамаг юм дуусна л гэж байгаа байхгүй энэ номон дээр. Та гэртээ очиод энийг сайхан уншаарай. Ёэл номын 1-р бүлэг бол үндсэндээ юучгүй болтлоо идүүлсэн газар нутаг яригдж байгаа. Зажлагч голоо, мүлхөгч голоо, яасан голоо тэрс бүр юу твич үлдээхгүйгээр давхар эдсээр хагаад тэр газар нутгийг хоосруулсан. За монголчууд бол одоо 9 шид 7 жорын голоонд идүүсэн. Мөн үү? Одоо бид нар бүр нөгөө голоо чинь бүр цадгаач алдсан. Одоо тэгээ бид нар бол бүр идүүлээд байгаагаа ч хүлээн зөвшөөрсөн. Үндэснийг цөлмж байгаа байхгүй. Шодрог ус байдал хээл хахуул мэдгүй ярын нэгний бүхий л хүч одоо энэ газар нутгийг бол юутай хийтэн тонсон гэсэн. Яг газар нутгийг ингүүд та зүгээр дандаа л нэг тийм уурхаа бити бодоорой. Өшөө ямар их баялаг одоо бидний амьдарч байгаа газар дор байгаа хин ч хэлж мэдэхгүй. Бурхан бол тэрийг нуу гэвэл нуу штэ. Бурхан ч ингэж хэлсэн байлээ штэ Библиэлд. Алтч минийх, мөнгөч минийх. Тэгэхээр тэр алт мөнгөний хулгайсан хүмүүс яах нь байх нь вэ?
Тэднээс татвар авахгүй бурхан юмаа л авна шүү дээ. Эли пастор нэг удаа хэлжсэн шүү дээ. Та нар зүгээр бурхан бүгдийн шүүгч гэдгийг үргэлж санаж аваа. Өнөөдөр бол бүгдээрээ л амар хуулийг барьдгаал гайхал байна лээ. Тэгэхээр бурхан бас дугаа байхгүй зэ. Ариун сүнс газар дэлхий дээр бурхны сүмд ариун ард түмнийхээ дунд ажиллаж байгаа шүү дээ. Тэр газар дэлхий дээр ажиллахдаа хэн бугаан, яагаад, ийгээд, юугээд, яагаад, яриад, яваад байгааг бүгдийг мэдж байгаа. За тэгэхээр идүүлсэн газар нутаг. Тэгээд 1-р бүлгийн 9-дэр эдэн өргөл болон ундаан өргөл нь эзний өргөнөөс тасарсан. Эзний үйлчлэгчд болох дахилч нар гашуудна. За, тариалангийн талбай бүснүүлэгдэж газарч гашуудна. Учир нь тариа бүснүүлэгдэж усан үзмийн шин дарс ширгэн шинхэн тосч хатсан юм аа. Цааш нь дахиад уншаа хэдүүлээ. Тариачтаа ичцгээхтэн усан үзм тариалагчтаа улаан буудаа болон 10-ын төлөө уйлах ургац байхгүй болсон байгаа. Уйлагтэн учир нь тариалангийн талбай устгагдсан усан үзмийн мод гандан инжирийн мод хатжээ. Тэгээд анарын мод, далдуу мод, алимын мод болон талбайн бүх модод хухайран хатав. Хүний хөвгүүдээс баяр баясгалан нь Монгол эвлэлээр алга болов гэж байгаа. Англи эвлэлээр баяр баясгалан нь хүртэл хатаж алга болсон гэж байгаа. Ерөөсө бүхэлдээ хатсан, ширгсэн, хухаарсан гэдэг л 3 үйл үг одоо энэ уус үндэстний одоо нөхцөл байдлыг тодорхойлж байгаа. Хухаарсан, хатсан, ерөөсө ширгсэн багус юу ч байхгүй. Сүм хүртэл. Ариун сүнсний ямар ч одоо оролцоо түйч байхгүй болсон гэсэн. Тэгээ өнөөдөр бол яг ийм бодит байдал бид нар амьдарч байгаа нь үнэ. Бурхан энийг харж байна. Хатцсан байна, ширгцэн байна, юу ч болсон байна. Итгэдэг хүмүүс дахилч нар хүртэл өнөөдөр юу ч байхгүй болсон. Хараа муу ёрын сүнс, Есүс юу гэж хэлсэн бэхээр муу ёрын сүнс бол хатсан ангамл газраар л тэнүүчилдэг гэж хэлсэн. Хатсан ангамл газарт хэн амьдрах вэ? Одоо харанхуй болоод харанхуй айрмал амьдрах нь шүү дээ одоо. Тэд нар тэндэл идээшч тэндэл тэтгэгддэг. Хуурай тэр ангамл байдлаар тэтгэгддэг. Хэрэг бид нар ариун сүнстэй амьдрахгүй юм бол зүгээр л нэг аятайхан амьдрал гисэн амьдрал байхгүй. Та хатан, та анган, та ширгэн. Хатсан, ангасан, ширгсэн газарт хэн амьдрдгийг би сая танд хэлээд өгчлөө. Тэгэхээр өнөөдөр маш олон хатсан, ангасан, ширгсэн амьдралтай Христэд итгэгч нарын амьдралд ёрын юмс зөндөө өрнөж байгаад нь гайхаад байх юм ерөөс алга. Тийм учраас бид нар өнөөдөр тэр биднийг амийн усаар амиар ингэж бялхааж өгж яадаг нэгэн лөө зүтгэх хэрэгтэй байхгүй. Гэхдээ та надаар энэ бол теолог биш шүү тамина. Энэ бол зүгээр ингээд нэг бүтэн сайдар би айгуу гоё найс юм хэлж өгөө та гэртээ ашиг гоё юм а те гэхийн тулд биш. Бүр яа би амьдрал яриад байгаа байхгүй. Хинтээ амьдрахаа бид нар шийдэх цаг болсон байхгүй. Ариун сүнсээ бистэ танаар тантай бидний хинтэн мэн ч ариун сүнстэй амьдрсан асар их ардан баялаг туршлах алга байна. За юу. Тэгээ энд нь би бас баярлаад байгаа юм. Тэгэхгүй бол амар их ардан баялаг туршлагатай нэгэнлүүгээ шавлдаад үр хачин болно шүү дээ. Хормоо хотонд нь хүрээд тослоод одоо өөрийгөө болоогоод одоо хөлсмөсөөр нь. Манайхан ч тийм мухар сүсгтэй мастер юм болохоор зэрэг. Харин бид нар бүгдэд мэн тийм хэрэгцээ байна. Ариун сүнстэй хамт амьдрах гэсэн. Харагдахгүй үзэгдэхгүй юм. Салхи харагддаггүй. Үзэгддэггүй. Баригддаггүй. За барьцсан хүн байл гараа өргөж байгаа. Санаа байр сачиж өрөхгүй. Тэгтээ салхи байдаг гэдгийг бид нар мэддэг. Тийм биз дээ. Ус мөс хийсээл тэгэл ам руу салхи ороод байдаг биз дээ. Ариун сүнсийг барьж болохгүй, харж болохгүй, үзэж болохгүй. Гэхдээ тийм өдрүүд байгаа. Бид нар зүрхэнд хайр байгаагаа бид нар мэддэг шүү дээ. Хайр харуулаатхаа гэвэл зүрхээ гаргаж өгөөш нэмэргүй тэр чи бор мах. Хайр чи өөр эзлэгдэхүүн байхгүй, өөр хэмжүүр байхгүй юу? За ингээд бүх юм хатсан байна. Бүх юм хуурай болсон байна. Тэгэхээр зутгалт хэрэгтэй юу? Хэрэгтэй. Зутгах гэж штэ. Тахилч нараа бидээ таар нөмрөө гашууд
Тахлын ширээний үйлчлэгчтэй орилон уйлахтун. Миний бурхны үйлчлэгчтэй ирж таар нөмрөн шөнийг өнгөрүүлэхтун. Учир нь эдэн өргөл ундаан өргөл нь та нарын бурхны өргөнөөс хойш татагдсан юм а. Мацаг барилтыг ариусган ёслолын чуулганыг зарлан тунхаглагтун. Ахмадууд болон энэ улсын бүх оршин суугчдыг өөрсдийн бурхан эзний өргөөн цуглуулж эзэнт хандан хашгирахтун. Тэр өдөр гаслантай учир нь эзний өдөр ойрхон ирж байна. Энийг уншиж цөмөрнө. Тэр өдөр нь төгс хүчтнээс ирдэг сүрэлтэй адил ирнэ. Бидний нүдний өмнө хоол хүн салгагдаж бидний бурхны өргөнөөс баяр баясгалан инээд хөөрн алга болсон биш үү? Үнэн шүү дээ. Одоо бурхны сүм Христийн сүм дотор хүмүүс бүр үнэхээр хөлтсөн шүү дээ. Үнэн биз дээ. Баяр баясгалан гэж байхаа байцсан шүү. Асар хүнд дарамтыг л хүн болгон мэддэг. Гэтэ хинч тэндээсээ гарч чадхаа байцсан үнэн биз дээ. Гараа авчих гэхээр байнгын энэ өндөр дээрээс над шиг эмэгтэй эсвэл одоо өөр эрэгтэй хүн байнгын занал хийлээстэй. Та нар тэгвэл тэгчээ шүү, тэгвэл ингэчээ шүү. Тийшээ явж болохгүй шүү, ингэж болохгүй шүү, тэгэж өгж болохгүй шүү, ингэж авч болохгүй шүү. Тэгээ эндээс гарахтаа бон дарамт тэгэл гардаг. Юугаараа ялгаатай энэ дэлхийн удирдагчтай энэ биднийг удирдах байгаа удирдагчтаас юугаараа ялгаатай юм? Юугаараа ч ялгаагүй байна. Харин бурхны нэрийг барьж байгаагаараа бүр адгийн байгаа байхгүй юу? Тийм учраас бурхан хэлж шээ та нар таар нөмрөөч ээ. Хувцаа тайл. Тарай ганцсан тул өрнүүд нь шавар дор гандан хатаж, агуулгууд боснуулагдан хаягдаж, зойрууд эвдэрсэн юм а. Араатан адгуус ямар зовон тарчилж байна. Бэлчээргүйгээс олж үхрийн сүрэг чиг зүггүй хэрэн тэнж байна. Хоньны сүр бурхны бүтээл хүртэл зовж байгаа байхгүй. Эзэн би тань руу хашгирнаа. Учир нь хээрийн бэлчээрүүдийг гал залгиж тал газрын бүх модыг галын дөв шатаасан. Хээрийн зэрлэг араатнууд ч хүртэл тань руу тэмүүлж байна. Тамнэ. Цаан чин зэрлэг араатнууд бурхан руу тэмүүлж шүү. Бид нар одоо хизээ тэмүүлэх юм байгаа юм. Учир нь усны урсгалууд татарсан. Хээрийн бэлчээрүүдийг гал залгсан. Юусе байхгүй болсон. Ариун сүнсний урсгал бол ариун сүнсний урсгал сүм дотор тасрахад бүтээлүүд хүртэл тарчлан завна. Нийгэм бол яг тэр чигээрээ яагаад гэвэл сүм өөрөө сүнсний хариуцлагатай. Нийгмийн өмнө. За ингээ 2 дугаар бүлгээс сүүлийн эцсийн цагийн ажиллагаанууд явагдаж байгаа. 2 дугаар бүлгийн эхнээс ахуулаад бүр 11 дугаар ишлэлийг дуустал сүүлийн эцсийн цагийн бурхны өөрийнхөө мутраар хэлбэржүүлэн гаргаж ирэх шинэ үеийнхэн гарч ирж байгаа. Цоошин үе. Та нар ийм юм болж байгааг юу н харсан уу? Танаа өвөг дээдсүүд мэдхүү гэж ихэлсэн ш санаж байгаа үстэй. Ингээд эхэлж байгаа байхгүй юу? Сёнд бүрээ татан миний ариун уулан дээр түгшүүр зарлагтун. Эзний өдөр ирж байгаа тул энэ нутгийн бүх оршин суугчид чичрэхтун. Үнэхээр тэр өдөр ойрхон байна. Бүрхэг болон харанхуй өдөр, үүлтэй болон түнэр харанхуй өдөр. Тэгээд уусын дээгүүр үүрийн туяа цацрах мэт гэдгийн урд талд гинэт гэж гарч ирж байгаа. Энэ дээр бол алга байна. Өөр Библи харах юм бол гинэт уусын дээгүүр гэж байгаа шүү дээ. Уусын дээгүүр үүрийн туяа цацрах мэт агуу хүчрэхэг ард түмэн тархаж эхэлсэн. Үүнтэй адил зүйл урд нь хизээж болж байгаагүй. Үүнээс хойш олон үеүүдэд ч дахин гарахгүй. Тэгэхээр эцсих мөн үү? Мөн. Тэдний өмнө гал шатаж ард нь дүл дүрлцнэ. Тэднийг ирэх ариун сүнсний гал доторл давхилтхан дээ. Тэднийг ирэхээс өмнө энэ нутаг нь эдийн цэцэрлэг шиг байдаг боловч тэдний ард зэлүү цөл шиг болдог. Тэднээс зүгтах юм юу ч үгүй. Тэдний дүр төрх мордын дүр төрх бөгөөд тэд дайны морд мэт давхилтана. Зогсошгүй. Тэрэгнүүд шиг нүргэнтэйгээр тэд уулсын оройгоор өсрөн гэж байгаа шүү дээ. Одоо бид нар чинь нийгмийн салбаруудыг ч одоо уусууд гэдэг шүү дээ. Тэдгээрийн дээгүүр эзний уус тохогдно гэдэг шүү дээ. Тэгэхээр бид нар тэдгээрийн дээгүүр давхилдах нэ. Бурхан өөрөө тэгж хүнээ бэлдэж гаргаж ирж байгаа байхгүй да. За ингээд тэд сүрлийн язаарыг шатааж буй галын чимээ мэд тулалдаанд бэлтгэгдсэн хүчит ард түмэн билээ. За та хоёр. За би энийг харчих та. За тулаанд бэлтгэгдэж байгаа хүчит ард түмэн байна. Тэ. Бурхан хаа нэгтээ бас дайчтай бэлдэж байгаа шүү. Эндээс өөр газар бэлдэхгүй гэж бити бодоорой. За. Тэдний өмнө хүмүүс бачимдан сандарцгаадаг бөгөөд бүгдийн царай нь хухаар нь цайнаа. Тэд хүчит ирчүүд мэд гүйлдэн цэргүүд мэд хэрэм рүү авирнаа. Хотыг эзлэхнэ. Тэд тус бүр жагсаалаар урагшилж өөрсдийн замаасаа гажихгүй явна. За энэ одоо чанар ахгүй юу?
Замаасаа гайчихгүй. Тэгтээ жагсаалаараа. Жагсаалаараа гэдэг чинь хинбэ гэдгийг ерөөс андуурахгүй гэсэн үг. Өөрөө тэ одоо пастор биш мөртөө пастор болчихсон. Жагсаалаа зөрчөө явж байгаа хүмүүс зөндөө байгаа шүү дээ өнөөдөр. Эсвэл пастор байх ёстой мөртөө болио зүгээр мөрөөрөө мөнчгөрөөрөө явъё гэд хойно очоо явж байгаа хүмүүс зөндөө байгаа. Тэгэхээр жагсаалаараа гэдэг чинь ирэмбэрэ гэсэн үг. Офицерууд нь офицерийнхаа байр суурин дээр, генерал нь генералынхаа байр суурин дээр, цэргүүд нь цэргийнхаа байр суурин дээр. Энд ч одоо цэргүүд нь айгүй хогийн одоо адгийн ёроолын цэрэг гэсэн үг биш шүү дээ. Бүгдээрээ эзлэх ёстой байр суурь айрам тэгж явдаг үстэй. Генерал ихлэ цэрэг байдаг үстэй. Гэ генералуудаа гараад ирдэггүй шүү дээ. Тэгээд тэд нар яадаг вөхөр цэргүүдийг командладаг шүү дээ. Тэгэхээр жагсаалаараа жагсна гэдэг чинь бүгд яг байх ёстой байрандаа байна гэсэн үг. Даргын байр суурь, цэргийн байр суурь, туслах одоо яадаг нярв галтгооны цэрэг галтгоондоо төмсөн хайрлаган заа юу. Чанагч нь чандаг тогооны хажууд чанана. Бүгд тэгээд яг тэд нар жагсаалаараа нэгэн жигд урагшлна гэж байгаа байхгүй. Энэ их гоё дүр зураг. Тэгээд цаашгаа. Одоо бид нар энийг сурах гээл одоо ингээл үзэж тараад байгаа штэ. Ингээд уулгартай байж та удирдагчгаа дагчаач те. Тэгэл одоо л таныг дагах хэрэгтэй мэн гэж ойлголоо. Оо амен халелуя. Ашгүй энэ хүнийг ойлгуулсан таньдаа талархъя гэд одоо бид нар чи яваад байгаа байхгүй юу. За цаашгаа харъя. Өөрсдийнхөө замаас гажихгүй. Тэд биеэ үл түлхэн өөрсдийнхөө замаар алхна гэж байна шүү дээ. Ямар ч өрсөлдөөн байхгүй. Нүдэ анжгаад ингэж яварч байранд орно. Ямар ч юм байхгүй. Тэгэхээр бидний зүрх сэтгэлийг цэвэрлж байгаа ажиллагаанууд бүгд энэ байхгүй. Бинийгээ уучил. Чи тэрийг уучил. Тэрэнд битээ хорсоод бай. Тэрэнд битээ атаарх энэ гэдэг чинь бүгд биднүүсийг биенээ түлхэхгүйгээр зүгээр л урагшлахын тулд сургаж яана л гэсэн үг шүү дээ. Гэхдээ ер нь биенийгээ түлхэл явраал байвал тэр одоо бүр жагсаал биш шүү дээ. Тэр чинь зүгээр одоо нөгөө шууданд хийсэн үхрийн ивэр чинь баггүй. Бид нар үхрийн ивэр биш. Бид нар Бурхны амьд ариун хүчрхэг хайрам. Тэгээд игнэгээ алдахгүй. Тэд хамгаалалтаар дамжин гарахтаач игнэгээ алдахгүй. Ямар ч үед юу ч болж исэн найдаж болохойц хүмүүс бачаарал дээр тийм хүмүүс хэрэгтэй. Танд ч гэсэндээ ямар ч үед таныг удирдаад явах хүн хэрэгтэй юугүй юу? Тэгээ суда бачаарлын амьдралд нэг юм бодвол битээр хэрэлдэнгүү тэгэл хамаг юм. Одоо өнгөрсөн хоёр пастор хоорондоо хэрэлдсэн. Ядаргаатай юм аа. Бид хоёр Бурхны чуулганы төлөө тэр чуулганы эрх ашигын төлөө бид хэрэлдэг ч ёсгүй байхгүй. Ямар ч амбиц байх ёсгүй гэсэн үг. Салах малах гэж солиорохын бүр мөрөөдөг ч хэрэггүй. Тэгэх юм бол тэгэл өнгөрөө. Гим нүгэл бүр цаашаа байх ёстой. Яагаад гэвэл бид хоёр одоо хоёр биенийхээ төлөө амьдрахаа байчаад шүү. Та нарын төлөө шүү. Ингээл одоо байнга нүдэнд үзэгдэж бүртэлцэж байдаг та нарын төлөө чинь одоо ингээл одоо битээрээс зүгээр ийм хоёр байж болохгүй. Айгүй үлгэр жишээж одоо бүр ингээл бүр дагмаар одоо бүр ингээл хорхоо нүрмээр одоо бүр ийм одоо тий хариуцлагахгүй юм чинь. Аминсхамгүй таач гэсэн тийм байна. Таач бас өөрөө тийм байх ёстой. Тий? За, тэгтээ зүгээр амин гэж хэлэх нь сайн. За ингээд тэд хот руу дайран хэрмэндээгөр гүйлдэн гэрүүд рүү авиран орж хулгайч мэт цонхоор татгаш орноо. За энэ ингээд амар хулгайч болол цонх хаалга айл амтныг ингэн өсө энэ нөлөө байхгүй. Та бидний одоо нөлөө вэ штэ. Утаа шиг орно гэсэн үг. Улаанбаатарын хаанч гэрээ барьсан та утаа бол орно штэ. Цонхоо нээлээ та утаагаар амьсгаллаа. Түүнчлэн таны нөлөө одоо тэр айрмын нөлөө ерөөсөл айлын бүх нүксвэр нь орж ирж байгаа байхгүй ерөөс. Ингэж хотыг эзэлж, энэ хотыг эзлэгч таахгүй юу? Бидний ч одоо авраг биетнүүдийг агнагчд, хотыг эзлэгчд, үндэстнийг өөрчлөгчд гэдэг ба шүү дээ. Тэгэхээр энэ цутгалтын өмнө ийм юм болж байгаа маа. Хүмүүс энэ цутгалтын өмнө л яваад байгаа шүү. Та бид хоёрын өдөр тутмын одоо харилцааны асуудал одоо тий маргаан мэтгэл зайн муудалцаан яав цаашгаа зайл ир наашгаа энэ төр гэдэг байгаа чи бүгдээрээ бид нар ерөөсөө тэр нэг бэлтгэлийн үйл явцаар явж байгаа юм. За.
Тэдний өмнө газар хөдөлж тэнгэр чичрэн нар сар харанхуйлж оддын гэрэл бөхнөө. За тийм өдөр байгаа гэж байна. Бидний өмнө. Эзэн харин хаана байх вэ гэхээр өөрийн цэргийн тэргуунд дууга өргөнө. Түүний хуарн нь үнэхээр нүсэр том. Учир нь түүний тушаалыг биелүүлэгч нь хүчрэхэг билээ. Эзний өдөр үнэхээр агуу бөгөөд аимшигтай. Хэн тэр өдрийг эсэргүүцэн дэвчиж чадах вэ? Хэн ч чадахгүй. За та хоёр бол яг ийм айран болох гээд явж байгаа шүү заа юу. Айран. Хүчрэхэг айран болоод. За дараад нь эзэн тунхаглаж байна. За энэ бол 11-р бүлгийн сүүлд 12-р ишлэлээс ахуулаад 16 хүртэл 16-г дуустал юу явж байна гэхээр эцсийн цутгалтыг ухтсан маш том гимшил явж байгаа. 12, 13, 14, 15, 16. Бид нар энэ л орно. Гимшил. Бид нар сайн таньдгүй тэр гимшил рүү орно. Энэ бол хүний гимшлээс өөр юм байна гэдгийг бид нар мэднэ. Үнэхээр үгүүд нь их хүчрэхэг. Ингэж байгаа ш эзэн тунхаглаж байна 12. Харин одоо ч гэсэн мацаг барин уйлан гашуудаж бүх зүрхээрээ над руу эргэхтэн. Энэ агуу гимшлийн цаг нь ямар дуудлагатай байх нь вэ? Зүгээр л эзэн лүгээ эргэх. Над руу эргээч л гэж ш. Над руу эргээчтэй. Тэгтээ гадаад байдлаараа биш. Зүрхээрээ. Цааш нь уншия. Та нар хувцаа биш зүрх сэтгэлээ тасчиж ураач гэж байгаа шүү дээ. Энэ бол үнэхээр 2007 онд би ариун сүнстэй уулзахад яг энэ гимшил орж ирж байсан. Би танд хэлье. Зүгээр л хүн хоолгоор давхаа болдог байхгүй юу? Зүгээр л таныг ямар ч гоё ундаа жуус цай баясахаа болдог. Та зүгээр чадхаа болдог тхүү. Энд чинь зүгээр л юм тээгэлдэг тхүү. Танд дэлхий зүгээр л хөгийн харагддаг тхүү. Танд баясах юм юу ч байхгүй болдог. Та зүгээр л тэрний өмнө хэвтээд зүгээр өршөөчгөөчтэй уучлаачаа гэж өдөр шөнөгүй хашгирахаас өөр юу ч хийж чадхаа болдог. Би тэрийг амсаж явсан хүний үеэр танд хэлж байна. Тэгээ би боддог. 2007 оны 7 сард тэр намайг өөрийнхөө өмнө ингэж хэвтүүлээгүй бол өнөөдрийн сувдаа байхгүй. Нэрш. Бид нар угаагдаад гарч ирэх хэрэгтэй байхгүй. Сэтгэл ерөөсө тайвшрахгүй тэр гимшлийн үеэр тайвширж өгдөггүй. Хүн чинь нэг сайхан уйлаад ч юм уу нэг сайхан юм яриа сэтгэл онгоодог тэгхгүй. Бүр ерөөсө тайвширдаггүй. Ерөөсө тайвширхаас нааш би тэрний өмнөөс босмооргүй байдаг. Тэгэхээр энийг би зүгээр амсаж үзсэн учраас би энд дуртай байдیں۔ Энэ бол бидэнд үнэхээр хэрэгтэй. Энэ бол энэ агуу айрмыг төрүүлж чадах маш том хүчин зүйл. Энэ Христийн биеийг эрүүл болгож чадах маш том ажиллагаа. Та гэртээ очиж үнэхээр уншаарай энийг. За ийм юм над руу ирж аваа. Энэ бол хүн зүгээр л яанаас намайг үнэхээр уучлаа. Хүний гимшил бол хүнийг үхэлд авчдаг байхгүй яа. Тэгвэл Искариотын Юдас гим зэмгүй хүнийг би худалдсан байна гэдгээ мэдхдээ мөнгийг хайсан штэ бүр. Тэгээд өөрийгөө очиод боомлж алсан байхгүй юу. Уяанд хүртэл өөрийг нь даахгүй газар унахтаа хөвлийгээ яраад бүх гидсээ цуулж гэж Библи. Биднэрт хүний гимшил ерөөсө хэрэггүй. Биднэрт Бурхны сэргээн шинчилдэг, угаагаад цэвэрлдэг ямар ч үрчлээс бөгөөд тийм толбгүй болгодог тийм гимшил хэрэгтэй. Амен. Би 2007 онд эзэнтэй уулзахдаа энийг бүр яс махандаа шингээж авсан. За энэ бол Христийн биед хэрэгтэй байна. Энэнгүүгээр би яаж би цаашаа Бурхны өмнө амьдрч чадах байсан болоо. Тэгэхээр энэ дахиад ирж байгаад би маш баяртай байгаа. Бид нар зүрхээ урах хэрэгтэй байхгүй юу? Түүнээс нүүр буруусныхаа төлөө хувцаа урах юу ч биш. Галзуу хүн ч хувцаа урдیں۔ Харин бид нар зүрхээ урах хэрэгтэй. Би ийм балиараа, би ийм байж чадсанд ямар амар юм бэ бурхан минь гэж бид нар түүний өмнө орилон тийчгэнэх хэрэгтэй. Тэгжээж хотын сүм дотор альва ёрын юмс цэвэршин. Альва төрлийн гим нүглүүд, завхаарл, тачаадах байдал устж алга болох ёстой байхгүй энэ сүмээс. Одоо бол үнэртэй л байгаа шүү дээ.
Тэгэх ёсгүй гэдгээ мэдсэн мөртлөө хүмүүс хийгээл байгаа байхгүй. Тийм үйлдэл, тийм бохир зүйлийн цаг бол дуусна. Тийм учраас зүрхээ уран тастан гимших цагийн төлөө бид нар талархах ёстой. Ашгүй дээ та. Бурхан хүнд гимшлийг өгөхөө хойчвол хүн тэгэл дуусаа шүү дээ. Ер нь үндсэндээ бол тэгэл өнгөрөө байхгүй. Мянга уучлаарай бүгд хоос үг шүү дээ. Хүн зүрхээ урна гэдэг чинь бас уучлаараагаас арай л илүү давтсан зүйл шүү. Та нар хувцаа биш харин зүрх сэтгэлээ тастан урагтан одоо өөрсдийн бурхан эзэн лөө эргэхтэн. Учир нь тэр бол нэгүүлсэнгүй өрөвч, уурлахтаа удаан, хайр инэрлэр бялхан бузар муудч зөөлөн ханддаг билээ. Эзэн бодлоо өөрчилж зөөлрөн өөрийнхөө ард ерөөлийг буюу та нарын бурхан эзэн зориулагдсан эдэн өргөл, ундаан өргөлийг үлдээхгүй гэж чи яаж мэдээд байгаа юм бэ? Саунд бүрээ үлээхтэн мацаг барилтыг ариусган ёслолын чуулганыг зарлан тунхагл, ард түмнийг цуглуулж чуулганыг ариусга. Ерөөсөө л энэ шүү дээ. Одоо чуулганууд бол энийг л хийж явах хэрэгтэй байхгүй юу? Ингээсээ билээ дээ. Есүс Христээр овгулсан Монголын хөдөө байгаа хотод байгаа бүх сүм чуулганууд 5 хүнтэй байна, 10 хүнтэй байна хамаагүй. 1000 хүнтэй байна хамаахгүй. Бурхны сэтгэлийг хүний тоо хөдлөхгүй. Диавлынхийг ч мөн хөдлөхгүй. Диавол 50000 хүнтэй сүмээс айгаад 70000 хүнтэй сүмээс айхгүй. 70000 хүнтэй сүмээс айхгүй байна гэж байхгүй. Өөрөөр хэлбэл олон хүнтэй сүмээс найдаг. Диавол тэр падлиж явах түй чамаагүй. Харин ч тэр 100000 20000 өсөөд өлөө ястай гоё энэ дотор ч ороод язгнуулж өгөх юм байна даа л гэж бодсон тэр. За ингээд явж байгаа юм. Дараад нь 18-аас эхэлж байна. За 18-аас эхлээд 18-аас эхлээд за 22-ыг дуустал. Энэ бол эцсийн цагийн сүүлчийн шинжилэлт. Эцсийн шинжилэлт, сүүлийн шинжилэлт. За бид нар бурхан яаж одоо онцгой үеэ гаргаж ирж байгааг харж байна тий. Дараад нь гимшил явагдаж байна. Та нар яг дистараагаар нь харж байгаа шүү дээ тийм ээ. Дистараалаараа явж штэ. Эцсийн цагийн сүрэл нэгдүгээр үлгийн ихэнд явж байна. Эцсийн цагийн сүрэл. Тэгэнгүүтээ хоёрдугаар үлгээс эхлээд бурхан тэр их сүрэл дундаас хүчрхэг айрмаа буюу эцсийн шин үеийнхнийг гаргаж ирж байна. Тэгэнгүүтээ хоёрдугаар бүлгийн 12-аас эхлээд бурхан агуу гимшлээ илгээж эхэлж байна. Тэгэнгүүтээ 18-аас эхлээд шинжилэлт явагдаж. Гимшлийн дараа шинжилэлт явагдаж шүү дээ. Гимшлийн дараа. Би 2007 оны 7 сард ариун сүнстэй хүчтэй уулзалтын дараа мацаг өрөө залбирж байхдаа би юу гэж бодож исэн бэ гэхээр бурхан хизээч тайвшрахгүй юм шиг надад санагдсан байхгүй. Бүрстэй тэр хизээч бидний хийсэн зүйлийг хараад тайвшрахгүй юм шиг тийм амар их цөхрөлд орж исэн. Гимшил бол хүнийг үнэхээр алдаг байхгүй зүгээр л алга болгодог, байхгүй болгодог. Миний бүх хийж байгаа хинт ч хамаагүй. Би тэр өдөр ариун сүнсэнд хэлжээс бурхан минь би дахиж хизээч хийж чаддаг юмараа хангалтцахгүй би бүр танд хэлье. Би таны өмнө зүгээр л даруухан амьдрий. Яшиг зүгээр ямар ичгүүртэй юм бэ? Би өөрийнхөө төлөө биш би Христийн биеийн төлөө гимшиж ирсэн. Тэрэнд чи би өөрөө орно шүү дээ. Би чи бас нэг эргэтэн юм байгаа шүү дээ. Дараад нь эцсийн цагийн шинжилэлт. Гэхдээ бурхан цөхрөл дотор орхидгүй байхгүй юу? Би тэрийг хэлэх гэжсэн. Цөхрөл дотор үлдээхгүй шүү таныг. Бид нар бүх зүйлийнхаа төлөө гимшнэ. Би танд хэлье. Гэр бүлтэй байгаагийнхаа төлөө, гэр бүлдээ буруу ханддгийн төлөө, гэр бүлгүй байгаагийнхаа төлөө, гэр бүлийг үл тоосныхаа төлөө, би биенийгаа үзэн ядсныхаа төлөө, би биенийгаа гомдоосныхаа төлөө, улс үндэстэндээ хандсныхаа төлөө, сүм чуулгандаа хандсныхаа бүх зүйлийн төлөө бид нар зүрхээ уран тастан орилох болно. Өөр хэлчихье. Зөвхөн хотын сүм биш. Биднийг үзээ сууж байгаа Христэд итгэдэг гэж өөрийгөө тооцдог, боддог, Христийн сүмтэй хамааралтай гэж боддог, хамааралгүй гэж боддог бүх хүн. Яг л эцсийн цагийн цутгалт бол бүх махан бие дээр цутгана. Тийм болохоор хотын сүмээс өнөөдөр зарлагдж байгаа үгсүүдийг зүгээр хүлээж авсан дээр шүү. Энд бид нар өөрсдийнхөө үгийг яриаггүй байна. Тэнгэрээс бидэнд хэлж байгаа үгсийг дамжуулж байна. 18-аас эхлээд эцсийн цагийн шинжилтүүд эхэлж байгаа. Дараа нь эзэн өөрийн газрын төлөө зүтгэлтэй болно.
Өөрийн ард түмнээ өрөвдөн, эзэн хариулна өөрийн ард түмэндээ. Үзэгтэн би та нарт үр тариа, усан үзмийн шин дарс болон тосыг илгээх гэж байна. Та нар дүүгээр хангагдах болно. Бидний бүх хангамж ариун сүнс дотор байгаа. Та нар намайг дагаад хэлээч. Би ариун сүнстэй хамт амьдарч. Юугаарч дутахгүй. Тэр намайг юугаарч дутаахгүй. Би санаа зовхгүй. Би санаа зовх тоолондоо санаа зовнилыг эсэргүүцнэ. Би ариун сүнстэй хамт амьдардаг учраас тэр миний их сурвалж. Ариун сүнстэй хамт амьдрахгүй заа юу. Тэгсэн мөртлөө өөр имийг та хичээнгүүлэн хийгээд нэмэргүй. Би хэлчихээ, зүгээр л хэлчихээ. Тэгэж бас нэг зовсон амьтан байж тээ би чинь бас нэг. Өөрийнхөө хүчээр, өөрийнхөө чадвараар, өөр ямар нэгэн зүйл хураах гэж, ямар нэгэн зүйл хуримтлуулах гэж. Бид нар ямар нэгэн зүйлийг хураах ёстой, хуримтлуулах ч ёстой. Яах гэж? Бусдтай хуваахын тулд. Цутгалт ирэхэд 120 хүн яасан бэ? 3,000, 5,000 болсон. Тэд нар бие биенийг хараад хинд юу дутуу байна? Шууд өгч ирсэн. Тэгэхээр тэднэрт өгөх юм байсан байгаа байхгүй юу? Та бидэрт өгөх юм байх ёстой. Биднэрт зөвхөн өгөх юм гингүүтэл заавал эд материал байх албагүй шүү дээ. Мэдлэг, сүнслэг, үнэн одоо мэдгүй юу л бай, чадвар, чансаа юу л ээж болно. Тэгэхээр бид нар юугаарч дутахгүй. Цаашаага би энийг яс дуусгачмаар байна тхүү. Тэгээ 30-нд бид нар өөр юм ярих гэдэг байгаа байхгүй да. За ингээд жоохон ингээд цагаасаа яач тхүү. За. Тэгээ хэлж байна. Би хизээч дахин та нарыг үндэстнүүдийн дунд зэмлэл болохгүй. Ер нь бол ийм таа биш үү? Би ингэж боддог гэсэн байхгүй юу? Бурхан минь ээ, та намайг одоо жишээлбэл те одоо та одоо надад нэг байр өгч гэд яах вэ гэж би боддог байсан. Месси шүү одоо тэгж бодохгүй байгаа. Тэгээ би юуг нь буруу хийгээд байгаа юм болоо гэж өөрийгөө аяг буруутгадаг байлаа. Тэгэхээр миний хүсэл тэмүүлэл бол зүгээр ариун сүнстэй л хамт амьдрах, сурах. Тэгээд тэр байр маярын дараад нь тэгэл ирэх юм байгаа байлгүй дээ тийм ээ. Яагаад гэвэл ариун сүнс намайг хувь тавиланд авчиж өгнө. Хувь тавиланд очиход надад нэг орон хэрэгтэй байгаад байгаа юм бол бурхан тэрийг өгнө. Одоо ч гэсэн би гудамжинд амьдраагүй л байгаа байхгүй. Тэгэхээр бид нар гол фокус бол тэрнтэй яаж хамт амьдрах вэ байгаа юм. Тэрнтэй хамт амьдарч байхад тэр чинь надад зааж өгдөг байхгүй юу? Юмаа ингээ тэгээ гэж. Тэр надад сургаж өгдөг. Бурхан нэрээ эд зүйлийг ярьдгүй гэж үнэн. Бурхан юм ярьдгүй гэж үнэн. Бурхан өөрийнхөө л юмыг ярьдаг. Харин түүний ухаан намайг юмаа яах вэ гэдгийг маань одоо шууд мэдүүлж өгдөг. Би мэддэг, ерөөсөө хараад мэддэг. Оо ингээл өгчээ. Түүнээс ч хүний ухаанаар яана бид 2001 онд Солонгосоос ирж ирсэн. Мэдээж Солонгост 4-5 жил амьдарсан хүмүүс нэлээ их юмтай ирнэ штэ. Юм ярид хүзмөр юм. Гутал хар мянга. Би нэрээ үнэхээр бид хоёр юм цуглуулсан байхгүй юу? Бид хоёр хурж ирээд нэг сүмдэр одоо үйлчлэхээр болоод үлдсэн ба. Тэр сүмээ харахад надад бид хоёрт бүр илэг имтрээд исэн бүр ядуу. Тэгээ бид хоёр бүгдийн тарааж болох бүх юмыг тараасан. Цаг, бүгдээрнгийн бид хоёр тараасан байхгүй. Яагаад гэвэл сүм чуулган ядуу байхыг хараад бид хоёрын дотор нэх гоё ингээ яваадах нь бүр зохисгүй санагдаад байсан. Гэтэ тэр үед энэ мэдлгүүд бид хоёрт байдгүй байсан байхгүй юу? Тари тэгээ дараа нь хураа, цагаа тариад дараа нь амар олон цаг хураа. Тийм ерөөсөй байгаагүй. Нэрээ шүү. Дараад нь бид хоёр дампуурн, дараад нь бид хоёр амар олон хүүхэд төрүүлнэ, амар олон ч явах те 3. Тэгээ бид хоёр айгүй хөөсөн, тэгээд хувцас таархаа болон тэгээд дараад нь амар хувцасгүй болно, тэгээд дараа нь хүний өгснийг өмсөн, дараа нь комиссийн дэлгүүрүүдээс хувцас судалдаж байгаа. Бид хоёр юу ч мэдээг байхгүй. Хүмүүс бол хэлжсэн, угаасаа хэлээлсэн шүү дээ. Тэнэгтэл тараагаал байсан, тэнэг царайлчаад хоёулаа огчж та хоёр гэжсэн. Гэтэ би энд харамсдаггүй, би энд баярлдаг. Яа тийм байгаль юм бол үгүй л доо яа тийм яавал гэж дээ. Тэгэхээр бид нар тийм л болно. Амен. За ингээд эцсийн шинжлэлтүүд
Хизээж та нарыг үндэстнүүдийн дунд зэмлэл болохгүй. Харин би хойд зүгийн цэргийг та нараас холдуулна. Тэдний хатсан зэлүүд газар руу шахаж тэдний мамлайг дорны далаа руу арын хамгаалтыг нь өрнийн далаа руу хөөн зайлуулнаа. Тэдний муухай үнэр нь дэгдэн ихэн үнэр нь гарч ирнэ. Учир нь тэрээр агуу зүйлсийг хийсэн юм а гэж хэлэх болно. Газраа битгий хөгжин баясагтун. Учир нь эзэн агуу зүйлсийг хийсэн билээ. Одоо бүтээлүүд нь хүртэл баярлж байна тийм ээ. Талын араатнуудаа бүү айхтун. Учир нь хээрийн бэлчээрүүд ногоорж мод үр жимсээ гарган инжирийн мод болон усан үзмийн мод ариун жимсэлсэн билээ. Сионы хөвгүүдээ хөгжилтэй байхтун. Өөрийн бурхан эзний дотор баясаж баярлагтун. Учир нь тэр та нарыг зөвтгөхийн тулд эхний бороог та нарт хүртэн та нарын төлөө бороог асгаж урдын адил эхний болон сүүлийн бороог оруулж өгсөн. За ингээд өтрмүү тариагаар дүүрэн торхнууд усан үзмийн шин дарс болон тосоор бил. За энэ болохоор ингээд архины үйлдвэрүүд цэцэглээд байна гэсэн үг ерөөсөө биш. Тэгж эндүрээрээ. Нэг ихтэй хүн тэгсэн шүү. Библиэл дээр байна лээ. Одоо ус бити дандаа уугаад дар суу гэж юм лээ. Та Тимот биш л бол тэр танд өгөөгүй зөвлөгөөг. Паул Тимотод тэг зөвлөсөн. Өөрийгөө Тимотгээ бүр итгэвсэн зарим нэг хүн би ер нь ус ууха болно одоо дар суунаач гэж. Харин дар сууха болоо ус суумаар байгаа байхгүй юу? Монголчууд бол ялангуяа. За ингээд хараа хэлж байгаа 25-аас. Бурхан байж та эцсийн сэргэлтийнхаа үеэр маа бас ярьжсэн. Алдсан бүхний чинь нөхөж өгнө гэж. Одоо би танд уншиж өгье. Дараа нь та нарын дунд миний илгээсэн агуу их цэргүүд болох сүрэг голоо, мөлхөгч голоо, сүйтгэгч голоо, зажлагч голоонуудыг идэж дуусгасан он жилүүдийг би та нарт нөхөн өгнө. Тэ. Засгийн газраас юм гордоо хэрэггүй. Хайртуудаа. Заадуулч яг нэг сонгуульд ялахын тулд 5-10 цаас юм шийдэх л баг. Гэтэ бидний бурхан шиг ингэж төлдөг бурхан хаана байгаа юм бэ? Байхгүй л ахгүй эцсийн бүлэгт. Бид нэр тэр зарим нэг хүний тэр газрын баялаг хурааж аваад хувааж идэх тухай бити бод яшиг зүгээр. Тэгэл хуваа тэр хуваарлт муурлтанд дараа нь зүг болох л байлгүй. Харин бидний бурхан алдсан юм бүхнийг маань юучгүй идэж сүйтгэсэн он жилүүдийг одоо бид нар тийш харин залуунаасаа чамаас болоод би өрөв баруу гэл. Одоо тэгэл тэр мэр чинь нөхөн өгөгднө гэсэн үг. Та залуунаасаа ингээд эргүүлж авах гээд өөр арга барил руу битгийгүү. Харин бурхан нөхөж өг. Бурхан хэлсэн бол хийн. Тэр чи хэлсэн үгэндээ эзэн байдаг учраас тэрийг эзэн гэдэг байхгүй юу? Цаашаа ялсан явъя. Та нар идэх юмар хангалуун байх уу гэж затгалан болж та нарт гайхамшиг хийж өгсөн өөрсдийн бурхан эзний нэрийг магтнаа. Тэгээд миний ард түмэн хизээч ичгүүрт унахгүй. Ингэж та нар намайг Израилийн дунд байгааг мөн намайг та нарын бурхан эзэн бөгөөд өөр хинч байхгүй гэдгийг мэдэх болно. Миний ард түмэн хизээч ичгүүрт унахгүй. Дараад нь 28-аас эхлээд эцсийн цутгалд гарч ирж байгаа. Одоо дараад нь эцсийн цутгалд явж штэ тий. Түүний дараа энэ хараа дандаа ингэ дараалалтай. Англи библийг унших юм бол 28 ингэж хэлж байгаа. Эдгээр бүх зүйлсийг хийснийхээ дараа би гэж байгаа. Би яах вэ гэхээр тэгэхээр та нар ёо бурхан одоо хизээ дэргээ хийх юм болоо гэж мангардахгүй гэсэн үг. Ёйлыг уншиж. Тэгэл хар. Та хаана байгаагаа мэдээд авчих. Үүнийг эдгээр бүх зүйлийг хийсний дараа би өөрийн сүнсийг бүх хүн төрлөختөнд цутгана. За энэ бол өстой гоё цутгалтай байна. Та нарын хөвгүүд охид иш үзүүлнэ. Өвгөд чинь зүүдэлж залуус чинь үзэгдлүүд үзнэ. Маа хэлжсэн шүү дээ ариун сүнс яаж илчлэгдэх вэ гэхээр тэр зүүдээр үзэгдлэр нэг нь юу байлаа үгээр байлаа. Иш үзүүлгээр үгээр шүү дээ адилхан тийм ээ ингэж өгнө. Тийм учраас бид нар залбир сурах хэрэгтэй байхгүй юу? Залбирж яхад иш үзүүлэг өгдөг шүү дээ. Үзэгдэл явагдаж шүү дээ. Тэгэхгүй ингээд зарим хүмүүс огт залбирдаггүй хүмүүс үзэгдэл үзээлээ дээ. Би бол тэрийг аюу с хижигтэй гэж боддог байхгүй юу? Юугаа үзээд вэ тэр? Ариун сүнстэй ойрхон байдаг хүмүүс л ийм үзэгдэл иш үзүүлэг одоо зүүдээр бялхна гэсэн үг шүү дээ. Юус хамт байдгүй мөртлөө үзээд байна гэдэг чинь тэр өөр суугаас өөр одоо сувгал үзээд байна гэсэн үг байхгүй юу? Тэ? За тэдгээр өдрүүдэд би боолууд шивгчэнгүүд дээр ч өөрийн сүнсийг цутгана. Би тэнгэр болон газарт гайхамшиг тэмдгүүдийг үзүүлнэ. Тэр нь цус, гал ба утаан багнууд болоо. Эзний агуу аимшигт өдөр ирэхийн өмнө нар харанхуулж сар цус болж хуурнцаа. Нар харанхуулна гэхээр бас амар юм болох нэ. Эзний нэрийг дуудагч хэн боловч аврагдана. Учир нь эзний айлдсанчлан түүний дууддаг үлдгэсний дунд чүртээс Сион ууланд болон Иерусалимд ам молтрох хүмүүс байх болно гэж байна. За
За ингээ 3 дугаар бүлгээс эхлээд үндэсний шүүлт явагдаж эхэлж байгаа. Үндэснүүдийг шүүж ш. Эцсийн цутгалтын дараа үндэснүүдийг шүүж байна. Тэр, Сидон, Филистийн бүх нутаг. Та нар миний хувьд юу юм бэ? Хөхийнэ төрчлээ байна. Та нар миний ард түмнийг яаж зарж ялаа? Та нар миний ард түмний цусыг яаж сорж ялаа? Одоо бүх ариун хүмүүст хийсэн гайныхаа төлөө үндэснүүд шүүлт рүү орж байгаа. Бурхны хуулийг хүчрхийлснийхаа төлөө, Бурхны хуулиар амьдрах гэж оролцсон хүмүүсийг мушгиж, хавчиж, хяхаж, алж, устгаж байсныхаа төлөө. Гудамж нэг бүрт христчин гэр бүлийн хүүхдүүдийн толгойг дастаж хайсан. Тэгээ фэйсбүүкээр цацсан. Тэрний хүртэл шүүлтэнд явагдана гэсэн үг. Шүүлт явагдаж байгаа. Ингээд 9 дугаар ишлэлээс эхлээд эрхэмдээд хаанчлалж эхэлж байгаа байхгүй. Ёэл иш үзүүлэгч зүгээр нэг амаар нэг амьсгаагаар зүгээр ертөнцийн түүхийг хүүрнэн өгүүлсэн байгаа шүү дээ. Бидний өнөөдрийн туулах бүх зүйлийг. Тийм учраас би таныг гэртээ очиод Ёэл номыг за сувдаа гэд нэг хүн уншаадах гэсэн зайлуул одоо нэг уншиж өгөх юм даа зайлуул гэж биш. Зүгээр л нэг зураг олж харахыг хүсчихвэл пасторууд хүмүүстэй зураг харуулахгүй бол хүмүүс нь хаашаа явж байгаа мэдгүй. За пастор нэг юм зураг байна гэж харуулад байхад харахгүй байвал одоо тэгээ хогчнээ. Тэгэхээр ариун сүнстэй хамт амьдрэх хүмүүсээ Ёэл номыг та уншаад үзээрэй. Энэ бол үнэхээр бидний яриад байгаа зүйлсүүдийг зүгээр л дураатал нь харуулсан ба. Тэгээ та хэрхэн яаж амьдрахаа бод. Бидний зүрх ариун байхаас өөр ямар сонголт байхгүй шүү бид нарт. Уучлах ч одоо бүр тэр элементарны одоо бүр тэ анхан шатны сургуульд заагддаг зүйлсүүд. За. Ариун сүнс би танд үнэхээр талархаж байна. Тэг үнэхээр та энэ болж байгаа, ирж яваа гайхалтай зүйлсүүдийг та бидэнд улам тодор илчлэн харуулах болтугай. Тэг хамгийн гол нь та харуулахад бид нар төлөвшдөг, та харуулахад бид нар цэгцэрдэг, та харуулахад бид нар ухаан суудаг, та харуулахад бид нар үйлдэх хүчтэй болдог. Тийм болохоор ариун сүнсээ 2019 онд Хотын сүмийг хүлээж байгаа. Хотын сүмд байгаа эрэгтэй, эмэгтэй, хүүхдээс ахуулаад хамгийн хөгшин настай хүн хүртэл бидний амьдралд 2019 онд та юу хийхийг хүсэж байна вэ? Та хүслээ бидэнд өөрийн сайн тааламжит зөв хүслүүдээ бидэнд харамгүйгээр харуулаач гэж залбирж байна. Та өөрийн бодлуудаас бидэнтэй хуваалцаач. Та өөрийн зүрхний гал халуун зүтгэлүүдээ бидэнд харуулж мэдүүлж ойлгуулж өгөөч гэж залбирж байна. Ариун сүнс тантай хамт амьдрахыг та заах болтугай. Таныг хүндэлж байна. Таныг үнэхээр биширж байна ариун сүнсээ. Та бол үнэхээр бидний гарамгай удирдагч, гайхамшигтай багш. Та бол бидний зөвлөгч. Та бол бидний хүч чадал. Та бол бидний мэрэгэн ухаан. Та бол бидэнд эзнээс эмээхийг заадаг нэгэн билээ. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен.